явж байгаа баха. За хэдүүлээ өнөөдөр бол өнөөдрийн энэ уулзалтаар бол чанарын удирдлагын тогтолцоо буюу ISO 9001:2015 гэдэг стандартын талаар ерөнхий ойлголт авах ийм уулзалт юм байгаа. Тэгэхээр өнөөдрийн сургалт бол уулзалт бол энэ цахим онлайн уулзалт бол сургалт биш юм аа гэдгийг та хэд маань ойлгоорой. За би нэг цагийн хугацаанд бол эхний хэсэгтээ нэг товчхон байгууллага танилцуулна. За дараа нь бол яг энэ стандартын талаар чанар гэж юу юм, чанарын удирдлагын тогтолцоо гэж яг юу хэлээд энэ байгууллагад энэ стандартыг нэвтрүүлснээр ямар үр дүнд хүрч болох гээд вэ гэдэг талаар нэг товчхон за нэг 30 35 минут 40 минут орчим нэг слайдаар мэдээлэл өгнө. За үүний дараа бол хэдүүлээ сайхан нээлттэй асуулт хариулт байдлаар ингээд өнөөдрийнхөө уулзалтыг үргэлжлүүлъя гэж бодож байна. Тэгэхээр мартаггүй ингээд намайг яриад явж авах хооронд та хэд асуух асуулт байх юм бол мартаггүй дээрээ чат хэсэг дээрээ бичээд асуултаа биччих болно. За дараа нь асуулт хариултын цагаар хэдүүлээ ярилцлаа гэсэн үг тийм. Би асуултын тавтгаас уншаад хариулаад ингээд явна гэсэн юм байгаа. За. За ямар ч байсан эхлээд өөрийгөө танилцуулъя. Ямар хүн юу ярих гээд байна вэ гэд. За намайг Мөнх Томлог гэдэг. Observe Consulting зөвлөх үйлчилгээний байгууллагын байгуулгад менежментийн зөвлөх хийдэг буюу яг энэ ISO 9001:2015 стандартыг яг хариуцсан энэ чиглэлээр зөвлөгөө өгдөг зөвлөх хүн байна гэсэн үг. За энэ стандартаараа бол олон улсад бол lead implementer болон lead auditor энэ зэргийг бол хамгаалсан. Ийм хүн өнөөдөр та бүхэд энэ стандартын талаар танилцуулга хийх нэ гэсэн үг. За товчхон байгууллагыг танилцуулах хэрэгтэй ба. Тэгэхээр Observe Consulting гэдэг манай энэ стандартын зөвлөгөө өгдөг энэ байгууллага маань бол 2011 онд үндсэндээ одоо бий болсон, үүссэн. За тэгээ 2012 оноос эхлээд яг идэвхтэй үйл ажиллагаагаа явуулаад ингээд эхэлсэн буюу. За энэ дээр бол энэ дэлгэцэн дээр бол та бүхэн яг манай байгууллагын одоо яг одоо түүхэн он цагийн эхлээсийг бол харж байна. За 12 оноос хойш яг идэвхтэй үйл ажиллагаа явуулаад 13 онд энэ Канадын PECB байгууллагатай одоо Silver Partner-ийн төвшөнд одоо хамтын ажиллагаа нэг гэрээ байгуулад ингээд явж байгаа. Энэ яадаг байгууллага вэ гэхэлээ олон улсын баталгаажилтын аудит хийдэг, сургалт өгдөг, мөн зөвлөгөөдийг бэлддэг ийм байгууллага байдаг. За 14 онд бид нар бас муугүй чанартай амжилттай ажиллаад энэ Францад болдог энэ quality ийм world ийм awards олдог. Энд чинь бол ийм awards авч ирсэн. За 2015 онд бид нар Европын зэргийн бусад хөгжлийн банктай хамтраад олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх ийм боломжтой болж ирсэн. За EBRC-г бол та хэн болгон бол мэдж байгаа бах. EBRC-гаас жижиг дунд байгууллагууд бол тодорхой хэмжээнд үйл ажиллагаа сайжруулахтай холбоотой дэмжлэгүүдийг авах боломжтой гэж хэдэг. Санхүүгийн дэмжлэгийг авах боломжтой гэж хэдэг. За энэ байгууллагаас EBRC-гаас байгууллагуудад санхүүжилт олгоход одоо зөвлөх үйлчилгээ авахт нь авахд тийм ээ. Энэ ийм шаардлагыг хангасан ийм зөвлөх үйлчилгээний байгууллагаар хэрвээ та зөвлөх үйлчилгээг авах юм бол манайх тодорхой хэмжээнд ийм хөнгөлөлт одоо санхүүгийн дэмжлэг үзүүлэх боломжтой гэдэг ийм гэсэн ийм нөхцөл байж идэг. За тэр шаардлага шалгуурыг бол манай Observe Consulting ингээд хангаад одоо EBRC-д одоо бүртгэлтэй зөвлөх үйлчилгээний байгууллагаар ажилдаг гэсэн үг. За 16 онд бол манайх бол Цюр Айленд гээд Германы бас яг нөгөө PECB-тэй адилхан маш том ийм юу байгуулга байдаг. Баталгаажилтын байгууллага гэж хэдэг. За энэтэй бол бас хамтын ажиллагааны гэрээ зураад ингээд явж байгаа. За 2017 онд бид нэр SME буюу одоо жижиг дунд аж ахуйн нэгжүүдийн чанарын удирдлагын тогтолцоог дэмжих юм тэтгэлэгт хөтөлбөрийг зарлаад амжилттай явж байгаа. За энэ жижиг дунд байгууллагуудын чанарын удирдлагын тогтолцоо дэмжих тэтгэлэгт хөтөлбөр маань одоо бараг 5 дахь хөтөлбөр нь ингээд амжилттай дуусаад ингээд явж байгаа нэг юм сайхан хөтөлбөр бий. За 18 онд бол бид менторинг хөтөлбөр ойг анх одоо ер нь бол анхдагч нь болоод дизайнлаа, зохион байгуулад ингээд явж байгаа менторинг хөтөлбөр. Одоо бол яг одоогийн байдлаар 5 дахь бас удаагийнх нь 5 дахь хөтөлбөр нь бас явж байгаа.
За 2019 онд бол бид бол яг байгууллагуудад одоо энэ стандарт хэрэгжүүлсэн байгууллагуудад чанарын менежер гэдэг энэ чухал албан тушаал дээр байгаа улсууд бас улсуудыг бэлтгэх ийм чанарын менежерийн хөтөлбөрийг бас дизайнлж зохион байгуулад ингээд амжилттайгаар явж байгаа ийм байна гэсэн үг. За нэг гол гол юмнуудын хувьд нэг иймэрхүү. За дараа нь болохоор энэ Observe Consulting гэдэг энэ байгууллага ер нь ямар ямар зөвлөгөө үйлчилгээ үзүүлдэг юм бэ? Ямар стандарт дээр зөвлөдөг юм бэ гэдгийг энэ дэлгэцээс та бүхэн харж байна. За энэ олон улсын энэ ISO гэдэг энэ стандарт бол маш олон тоотой байдаг. Олон тоотой буюу маш их юм стандарт байж байгаа. За энэ стандартаас манайх энэ дараах одоо энэ 9 одоо стандартаар 9 чиглэлээр зөвлөхүүдээ бэлдээд, хүний нөөцөө бэлдээд одоо байгууллагуудад зөвлөхүүлчлэгийг үзүүлээд явж байгаа гэсэн үг. За тэгэхээр эхлээд бол чанарын удирдлагын тогтолцоо 9001 буюу өнөөдрийн бидний ярих сэдэв. За хүнсний аюулгүй байдлын удирдлагын тогтолцоо буюу 22000 ISO 22000. За эрчим хүчний удирдлагын тогтолцоо буюу ISO 50001. Байгаль орчны удирдлагын тогтолцоо буюу 14001. За мэдээллийн аюулгүй байдлын удирдлагын тогтолцоо 27001. За компаний нийгмийн хариуцлагын удирдлагын тогтолцоо буюу 26000 ISO 26000. За хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдлын удирдлагын тогтолцоо буюу ISO 45001. За лабораторийн чанарын удирдлагын тогтолцоо буюу ISO 17025. За тэгээд нэгдмэл удирдлагын тогтолцоо гэсэн энэ чиглэлүүдээр бид зөвлөх үйлчилгээ үзүүлж ажилладаг байгууллага байна гэсэн үг. За тэгэхээр манай үндсэн чиглэлийг үндсэн үйл ажиллагааны чиглэлийн чинь сарж байна. За зөвлөх үйлчилгээ манай одоо үйл ажиллагааны одоо дийлэнх хэсгийг эзэлдэг зөвлөх үйлчилгээ. За мөн сургалтын үйлчилгээ. За сургалт нь бол мэдээж стандартын сургалтууд болон бизнес удирдлагын, хүний нөөцийн, хувь хүний хөгжлийн, за тэгэл нөгөө хабин гэх мэтчлэн юм сургалтын үйлчилгээг үзүүлдэг. За мөн дараагийн чиглэл нь болохоор одоо захиалгах буюу хөндлөнгийн аудитыг хийдэг гэсэн үг. Хөндлөнгийн аудит. Ийм гурван чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгууллага гэсэн үг. За товчхондоо одоо байгууллагын хувьд бол ийм. За өнөөдрийн хэдүүлэнгийн ярих сэдв бол ISO 9001:2015 гэдэг стандарт. За энэ нь бол яг Монголоор болох мэл чанарын удирдлагын тогтолцоо гэсэн үг. Зарим одоо байгууллагууд бол чанарын менежментийн тогтолцоо гэдэг чиглэлээр явж байгаа. За тэгэхээр хэдүүлэн өнөөдрийн уулзалтаараа чанар гэж яг юу хэлээд байгаа юм бэ? Чанарын удирдлагын тогтолцоо гэж яг юу хэлээд байгаа юм? Энэ чанарын удирдлагын тогтолцоог байгууллагад хэрэгжүүлснээр байгууллагад ямар давуу талууд бий болох юм бэ? Ямар үр өгөөж өгөх юм бэ гэдэг талаар би таадад мэдээлэл өгөх гээд байна гэсэн үг. За тэгэхээр энэ стандартын талаар нэг толчхон юм нэг хоёр слайд бэлдсэн байгаа. За энэ бол ISO гэдэг энэ тодтолтой энэ стандарт бол стандартыг одоо олон улсын стандартын байгууллагаас батлан гаргадаг ийм стандартууд байж идэг. За энэ стандартын байгуулга нь 1946 онд одоо Швейцарын Женев хотод ингээд үйл ажиллагаа явуулаад эхэлсэн байж идэг. За одоо бол 162-оос ч нэмэгдсэн байгаа. 170 орчим байгууллага гишүүн орноор ингээд бүртгдээд 170 орчим орн болвол ингээд бие биенийхээ ингээд нэвтрүүлсэн стандартыг хүлээн зөвшөөрдөг гэсэн үг. За тэгээд энэ ISO гэсэн урдталтай энэ тодтолтой ийм стандарт бол одоо бол 20,000 гарсан. Ийм тодтолтой 20,000 гарын ийм стандарт байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бид нэр тэрний зөвхөн нэг нь л ярих гэж байна гэсэн үг юм тийм. За энэ стандарт бол ерөөсөө сайн дураараа л хэрэгжүүлдэг. Ямар нэгэн одоо байдлаар заавал хэрэгжүүлэх ёстой гэсэн ойлголт ерөөсөө биш. Сайн дураараа. А гэхдээ сайн дураараа хэрэгжүүлсэн бол нийтээрээ бол хүлэн зөвшөөрдөг. Ийм стандартыг бол хүлэн зөвшөөрдөг гэсэн үг. Ийм учиртай стандарт аа. За хэдүүлэн стандартынхаа нэг эхлээд нэг энэ тоо үсэг нэрийг ойлгоод авах хэрэгтэй. За ISO 9001:2015 гэдэг стандарт байна. За ISO гэдэг нь бол олон улсын стандартлын байгууллагын одоо төвчлөл энэ байгууллагаас гаргасан гэсэн үг. За 9001 гэдэг ага энэ болохоор тухайн стандартынхаа утгыг илэрхийлж байгаа. Утгыг 9001 стандарт гэдэг нь өөрөө чанарын удирдлагын тогтолцоо гэсэн үг ахна. А бид нар ноён дээрээ сардаг штэ дэлгүүрт ороод одоо хүнсний бүтээгдэхүүнүүд дээрээ сардаг те талхны утан дээр хэвэл ISO 22000 гээл ингээл тавьсан байх чинь тэр бол тухайн байгууллага ISO 22 буюу хүнсний аюулгүй байдлыг хэрэгжүүлжээ
гэсэн энэ стандартынхан утгыг энэ тоон илэрхийлж идэг гэсэн. За энэ хойд талд нь байгаа энэ 2015 гэдэг тоо ямар учиртай юм бэ гэхэлээ. Энэ стандарт шинжлэгдэн батлагдсан огноог нь хэлж идэг. Энэ стандарт хизээ одоо хамгийн сүүлд одоо апдейт хийгдэж шинжлэгдэж батлагдсан юм бэ гэдэг. За хуучин бол энэ стандарт бол 2001 стандарт маань 2008 хувилбараар буюу 2008 онд шинжлэгдсэн бол стандарт өөрөө шинжлэгдээд 2015 онд дахин шинжлэгдсэн байна гэсэн. Ийм учиртай нэрнийхээ юм тамиунаас харахад. За, за заримдаа ингэж яддаг МЭ энэ ISO-гийн урталд MNS ISO 9001:2010 хэд 6 ч байдаг юм уу? Ингээд энэ тоо нь өөрчлөгдөж явж байгаа. Энэ ямар учиртай юм бэ гэхээр энэ олон улсын стандартын энэ олон улсын стандартыг Монгол улс Монгол хэл дээр орчуулад үндэсний стандарт болгож баталсан тэмдэглэгээ боёо оноог нь огноор MNS ISO 9001:2016 гэдэг нь бол Монгол улсад хүчин төгөлдөр болоод Монгол улс дотоодын стандарт болгож баталгааж болсон нэр томьёо гэсэн агуулга тавьж байгаа. За энэ стандартууд өөрсдөө нэг одоо тогтсон бол тэр чигээрээ байж ийн гэж байдаггүй. Юм болгон цаг өнгөрөхийн хэрээр шинжлэгддэг, өөрчлөгддөг, сайжирддаг. Тэгэхээр стандарт болгон бол нэг за нэг 5-7 жилийн хугацаанд ингээд стандарт өөрөө шинжлэгдэж явах ёстой гэсэн ийм зарчим үйлчилдэг. Тэгэхээр энэ бидний өнөөдрийн ярих гэж байгаа энэ чанарын удирдлагын тогтолцоо гэдэг энэ стандартын хамгийн анхны хувилбар бол 1987 онд гарч ижээ. За тэгээд 94 онд энэ стандарт өөрөө шинжлэгдсэн. Дахиад 2000 онд 3 дахь вершин нь гарсан. Тэгээд дараагийн одоо дахин сайжралт нь 2008 онд хамгийн одоо сүүлийн байдлаар байгаа нь 2015 онд энэ стандарт шинжлэгдсэн байна гэсэн үг. Тэгэхээр стандартууд болгон өөрсдөө шинжлэгдээд апдейт хийгдээд явагдаж байгаа гэсэн үг байна. За тэгэхээр энэ 9000 family of standards гэж хэвчсэн байна. Тэгэхээр 9000 бүлгийн стандартыг энэ дэлгэцний энэ баруун хэсэгт харж байна. За тэгэхээр бидний өнөөдрийн ярьж байгаа 9001 стандарт бол энэ чи харагдаж байна. ISO 9000 гэдэг стандарт нь болохоор энэ 9001 стандартын нэр томьёоны тайлбар үүждэг байх жишээ. Энэ стандартад хэрэглэгдэж байгаа нэр томьёог бид нар яг юу гэж ойлгох юм бэ гэдгийг энэ ISO 9001 стандарт дээр тайлбарласан байж байгаа. Энэ ISO 9001 стандартыг хэрхэн яаж хэрэгжүүлэх юм бэ гэдэг нь зөвлөмж, арга зүйн зөвлөмж нь болохоор энэ 9004 гэдэг стандартн дээр байж байгаа жишээ нь байдаг байна. За энэ 9001 стандартыг хэрэгжүүлсэн тохиолдолд заавал одоо энэ давхар одоо ISO 19011 гэдэг энэ стандартыг судлах шаардлагатай болдог. Энэ нь бол баталгаажилт биш дотоод аудитын юм стандарт байдаг жишээ нь. За нэг төвчгөндөө нэг стандартын талаар нэг юм байна. За одоо хэдүүлээ чанар гэдэг талаар ярилцъя. Чанар гэж яг юу гэсэн үг вэ? Чанар гэж яг юу гэж ойлгож байна? Та бүхэн надад өөрсдийнхөө саналыг нэг 2 3 хүн хэлээч. Яг чанар гэхлээр яг юу гэж ойлгож байна вэ? За би энэчнээс ингээд харж агаад нэр цохоод ингээд асууч идэх үү? Энэ нэр нь гарахгүй бай. Үгүй саналаараа хэлэх хүн бай, хүмүүс байна уу? Чанар гэхлээр нэг тийм юм хэлэх болов уу гэж бодож байна гэд нэг хэлэх хүмүүс байна уу? Чанар. Аа ба сайн байна уу? Аа сайн байна. Миний ойлгож байгаагаар болохоор чанар гэж за аливаа ажил үйлчлэгээ болон бараа материалын одоо олон улсын хэмжээнд ч юм уу нэг нийцлийн яг ийм нийцтэй байдлыг ийм байх ёстой шүү яг энийг л чанартай гэж үзнэ гэд мэдээс тэн дээр нь үндсэн чанарыг ойлголт яригдан тэгээд бас одоо яг тийм нэг олон улсын одоо тэр нэг шалгуурч гэх юм уу тэрэнд нийцсэн ийм үзүүлэлтгээд ажил дээр ч яригдаад тэр нэг бараа материалч үү гэмүү те хүмүүсийн бүтээгдэхүүн үү гэдэг одоо байлгын материалч юм уу тэр болгон дээр яригддаг тийм зүйлийг л ерөөд нь л тэгж ойлгож байна. Аха. За. Хин доогийг байна уу? Доогүй байна уу? Доогийн чанарын талаар өөрийнхөө ойлголтыг хэлээч. Сайн байна уу? Би өөрийнхөө хэлчихв үү? Баадаг. Хин бэ? Аа.
Соёлоо энэ, соёл маань. Аа би болохоор чанар гэдэг ингэж ойлгоод байгаа л да. Аа хэрэглэгчи яг хүсч байгаа тий? Бүхий одоо манай хэрэглэгч одоо бүтээгдэхүүн авдаг бол тэр бүтээгдэхүүнийх нь эсвэл үйлчлэгэ авдаг бол тэр үйлчлэгэнийх нь яг тэр хүсч байгаа хэрэглэгчийн шаардлагыг хангах байгаа зүйлийг энэ чанар гэж байгаа гэж бодож байгаа. Аа үйлчлэгэний бидний талаас болохоор аа одоо үзүүлэх үйлчлэгэ тэр бүтээгдэхүүнийхээ бол а чанарыг тодорхойлоод тэгээд тэр нөгөө хэрэглэгчийнхаа тэр юун дээр одоо юм гэдэг сэтгэл ханамж дээр нь тодорхойлоод тэгээд яах ингээл хэлээд байгаа юм шүү дээ. Хаан зөв сайн байна. За. За тэгэхээр чанар гэдэг бол яг одоогийн одоо бидний төвшөнд бол маш харьцангуй ойлголт байгаа гэдэг. Хүн болгон чанарыг өөрөө өөрсдийнх нь нүдээр, өөрсдийнх нь үнэлэмжээр одоо өөрсдийнх нь ойлголтоор ингэж дүгндэг, боддог. Одоо жишээ нь магадгүй надад өнөөдөр одоо юу ч үйдгийг за юу байх юм гэдэггүй энэ утас ч гэдэг юм уу те энэ утас надад миний хувьд би нэг айгүй чанартай маш одоо удаан идэлгээтэй дайггүй утас гэж боддог. А гítэл магадгүй одоо хин чи одоо хин нэг нь те энэ нэг сайн идэлгээтэй биш энэ бол чанартай биш би бол тэрнээс илүү энэ илүү чанартай гэл те. Хүн болгон чанарын талаар өөр өөрийн ойлголттой байгаад байдаг. Харьцангуй ойлголттой байж байгаа. Тэгэхээр энэ дээр бид нэр энэ зурган дээрээс харж байна. Энэ денс байна те. Нэг талд нь чанар, нөгөө талд нь юу юм бэ? Юу хангасан зүйлийг чанар гэж бид нар үзэх юм бэ гэд ингээд аваад үзвэл стандарт дээр юу гэж тайлбарлсан байдаг вэ гэхээр стандарт дээр чанар гэдэг бол зөвхөн мэдрэгдэх, идэлэгдэх те. Одоо 10 жилийн хугацаанд өмссөн энэ цамц 10 жил болж байгаа учраас чанартай гэж үцэх юм уу? Одоо юу гэж үцэх юм? Тэрийг тодорхойлсон байх юм. За тэгэхээр зөвхөн идэлэгдэх, мэдрэгдэх чанараас гадна чанар гэдэг бол ерөөсөө л шаардлага хангаж байгаа байдлыг чанар гинэ гэж стандарт өөрө тодорхойлсон. Шаардлага хангаж байгаа байдал. Тэгэхээр ямар шаардлагыг хангах юм бэ гэх түрүүнд бас яг хэлж гин хэрэглэгчийн шаардлагыг те хэрэглэгчээс тавьсан одоо хүсэл шаардлагыг хангах чадах юм бол бид нэр одоо чанартай үйлчлэгийг үзүүлж гинэ гэж соёлоо хэлсэн те. За зүг бай. За тэгэхээр бол стандарт дээр бол энэ дөрвөн шаардлагыг хэлж байгаа. Энэ дөрвөн шаардлагыг хэрхэн хангаж байгаагаас нь хамаарат та чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэж гинэ үү? Эсвэл чанартай үйлчлэгээ үзүүлж гинэ үү? Те. Тэр чинь хамаарна. Чанар гэдгийг бол дөрвөн шаардлагыг хангаж байгаа байдлыг хэлнэ гэдэг чинь. За ямар дөрвөн юм бэ? За нэгдүгээрт нь болохоор зүгээр одоо юу гэдэг нь мэдээжийн шаардлага гэж ойлгож байна. Одоо яг зориулалтын шаардлага тийм мэдээж юу гэдэг юм. За ус байлаа гэхэд одоо ус бол яг л ус байх хэрэгтэй тийм ээ. Ямар нэгэн өнг амтгүй, үнэргүй, хүний амны цангаг тайлах тийм ээ. А би ус худалдаж авч ийн гэж би цай худалдаж авах хэрэггүй тий. Утас суулгуул яг л нөгөө одоо юу гэдэг за энэ цаг байлаа гэхэд энэ цаг бол зориултын шаардлага нь яг юу зүгээр л цаг хугацааг үнэн зөв заах л шаардлагатай тийм ээ. Шаардлага зориултын мэдээжийн шаардлага нь зориултаараа л байх. За энийг бол яг нэг айхтар тодтоод явах уу? Ер нь бол яг зориултын шаардлага л ойлгочих жол. За дараа нь хэрэглэгчээс тогтоосон шаардлага гэд бодё. Хэрэглэгчээс тогтоосон шаардлага. За би энэ цагийг оо цаг үйлдвэрлэдэг компанид би захиалгах хийлээ гэж үтэй тий. Би өөртөө цорын ганц өөртөө надад өөрт зориулагдсан би цаг захиалмаар байна. Миний шаардлага бол энэ оосор нэм арьсан. Ийм хоёр ийм нөгөө нэг юутай биш юу гэдэг нь төдөөл гэдэг үг л үг гэдэг лээ. Ийм юутай биш гуравтай хийлгмээр байна. Энэ цаг шүн гэрэлтдэг баймаар байна. Тэгээд дээрэс нь ингээд хит хитэн ширхэг юм Сваровский шигтгээд шигтгдсэн баймаар байж гэдгийм үү. Ингээд би өөрийнхөө хүсэлт хүлээлтийг хэлж штэ тий. Шаардлагыг хэлж байгаа байхгүй. Хэрвээ тийм тухайн байгууллага окей чаднаа гэд авсан бол тэр хэрэглэгчээс тавьсан шаардлагыг хэрхэн гүйцэлдүүлж биелүүлж байгаагаас хамаарат чанар яригдах нэ гэсэн үг. За хэрэглэгч юу хүсэж байна тий. Хэрэглэгчээс тогтоосон шаардлага. За дараагийнхан гурав дахь шаардлага нь бол хууль эрх зүгээр тогтоосон шаардлага гэж. За энэ нь яг юу гэсэн үг юм бэ гэхээр танай байгууллага үйлчилгээ явуулж гин үү, бүтээгдэхүүн үйлдвэрлэж гин үү, үйлчилгээ үзүүлж гин үү. Тэрнээс одоо үл хамааран танай байгууллага энэ байгаад оршин тогтноод үйл ажиллагаа явуулж байгаа бол танад
танах заавал дагаж мөрдөх ёстой хууль, дүрм, журам, стандарт байж гэдэг. Энийг хэлж байгаа гэсэн үг. За одоо юу гэдгийг за хүнсний үйлдвэрлэл байлаа гэхэд хүнсний үйлдвэрлэл дээр хүнсний үйлдвэрлэл эрхлэгчдэд тавьдаг ямар шаардлагууд байдгийг хууль бол стандарт юм. За та нар заавал хүнсний аюулгүй байдлын тухай хуулийг дагаж мөрдөх ёстой. За та нар хүнсний үйлдвэр учраас заавал та нар лабораторитой байх ёстой. Ёстой гэсэн. Ийм шаардлагуудыг ингэ тавьж байгаа. За танах үйл ажиллагаа явуулж байгаа бол та нар хөдөлмөрийн тухай хуулийг дагаж мөрдөх ёстой. Та нар мэдээж хэрэг ашиг орлого олж байгаа л эн чинь санхүү нэгтлэн бодох бүртгэлийн тухай хуулийг дагаж мөрдөх ёстой. За танаа бүтээгдэхүүний чинь бүтээгдэхүүн чинь танах талх үйлдвэрлэдэг бол талх нарийн боовонд тавьдаг техникийн шаардлага нь энэ ээ. Энийний дагуу байх ёстой ч гэдэг юм уу. Ингээд хууль одоо эргэцүүгээр тогтоогдсон ийм шаардлага гэж үүдэг. За энийг хэр хангаж байгаа юм бэ гэдгээс хамаарат бас чанар одоо чанарыг тодорхойлж болох нэ. За дөрөвдүгээрт нь болохоор байгууллагын өөрөө тогтоосон шаардлага гэж ойлгож болно. Байгуулга өөрөө тогтоосон шаардлага. За энэ нь яг юу гэсэн үг юм бэ гэхээр бид за хүнсний үйлдвэрлэлт бид тий хүнсээ үйлдвэрлэхдээ манай дотоод журам ийм ээ. Ман дотоод журам ийм журмыг баримтлж бид нэр ажиллана. Хүнсний аюулгүй байдлаа бид нэр ийм одоо дотоод журмыг мөрднөө гэд байгуулга өөрөө өөртөө тогтоосон шаардлага үү тий. Манай үйл ажиллагааны стандарт үйл ажиллагааны заавар ийм байна гэд тэрийг бол хинч тийм бай гэж бол хэлэхгүй шүү байгуулга өөрөө өөртөө тогтоож идэг. За магадгүй одоо юу гэдэг чинь одоо тухайн байгуулга хэрэглэгчийн үйлчилгээнийхээ хэсэг дээр хэрэглэгчтэй харилцдаг, үйлчлүүлэгчтэй санал гомдол авдаг, захиалга авдаг хэсэг дээр магадгүй утасны дуудлагыг бид одоо юу гэдэг нь гурав дуудлагын дотор бид нар одоо утсаа авна. Утсаа авахдаа заавал байгууллагын нэрийг хилээд би тийм ажилдаа тэр байж гэдгийг мэдэхгүй эхлээ мэдлээд байгуулгаа хилээд та ямар одоо асуудлаар хандж инж гэдэг юм тогтсон ийм дүрм журмыг би болгох. Энийг байгуулгын өөрөө өөртөө тогтоосон шаардлага гэдэг. Өөрөө өөртөө тогтоосон шаардлага. За ингээд ийм дөрвөн ийм шаардлагыг хэрхэн яаж хангаж байгаагаас нь хамаарат бид нар чанарыг одоо химжиж дүгнэж үнэлж болох нэ. Стандарт дээр бол ийм дөрвөн шаардлагыг хангасан байдлаар чанарыг химжнэ гэж. За тэгвэл чанарт нөлөөлдөг хэд хэдэн хүчин зүйлүүд үүж идэг. Чанарт нөлөөлдөг хэд хэдэн хүчин зүйлүүд үүж идэг. 4M1E гэд та бүхэн сонсч байсан баг тийм 4M1E. За яадаг 4M1E вэ? Гэт ингэ харахаар. За чанарт мэн буюу хүн нөлөөлөх үү? Чанартаа бүтээгдэхүүн үйлдвэрлэх гэж яхад чанартаа үйлчилгээ үзүүлэх гэж яхад хүн нөлөөлөх үү? Мэдээж нөлөөлнө тэ. Мэдээж нөлөөлнө. Тэгэхээр хүн чанарт нөлөөлж идэг. Тэгэхээр энэ чанарын удирдлагын тогтолцоогоор бид нар хүнийг удирдах юм. Хүнийг удирдах юм. Чанарт нөлөөлөд байгаа энэ нөхдүүдийг энэ зүйлийг удирдах байхгүй. Хүнийг удирдах. Хүний яаж удирдах юм бэ? Одоо хамгийн наад зах нь ингээл бид нар байгуулгын одоо хүн одоо юу гэдэг нь ямар нэгэн бизнес эрхэлж ийлээ гэхэд зүгээр одоо энэ сул оронтой гарлаа гэхэд зүгээр гудамжинд явж байгаа хин нэгнийг шууд дуудаж оруулж ирээл ажил хийлгэнэ гэж байхгүй. Байхгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид нар яг манай энэ ажлыг одоо хийж чадах одоо мэрэгжил боловсрал эзэмшсэн дадлах туршлагатай ур чадвар бүхий ийм эрэгтэй эсвэл ийм эмэгтэй тэдэн насны ч гэдэг юм. Ингээд бид нар хүмүүст шаардлага тавиал хэлдэг те. Тэгэхээр энэ дээр бол мэн буюу энэ дээр хүний нөөцийн бодлого, хүний нөөцийн менежмент төр чигээр ороод ирдэг. Хүнийг бид нар тодорхой хэмжээний төлөвлөлттэйгээр тийм ээ. Одоо 2021 онд бид нар ямар хүчин чадлаар, ямар бүтээт зохион байгуулалтаар ажиллах гэж байгаа. Тэрнээсээ хамаагүй хүнээ бид нар аль аль сард хэд хэдэн ямар ямар хүнийг авах юм гээд орон тойрныхон төлөвлөлтийг ингээл за ажилтнуудаа ямар сонгон шалруулалтаар яаж авах юм, яаж үнэлэх юм. За ороод ирсэн ажилтнуудыг бид нар яаж одоо нутагшуулж өөрсдийн болгох юм те ажил болон ажлын байр дээр дасан зохицуулах юм хин дадлахжуул сургах юм ороод ирсэн ажилтнууд чинь төгс хүн биш шүү дээ тэрийг заавал сургаж дадлахжуулах шаардлагатай болно. За
дараа нь яг хүнээ бид нар яг сургаж хөгжүүлнэ, ажлынхын гүйцэтгэлийг үнэлнэ. За муу байх юм бол одоо зэмлэн, шийтгэл ногдуулна, сайн байх юм бол шагнаж урамшуулна гих мэтчлэнгээр бид нар хүнээ удирдна гэсэн үг. Хүнээ удирддаг. За дараа нь чанарт нөлөөлдөг дараагийн зүйл нь бол арга аргачлалаа, метод. Метод буюу арга аргачлалаа чанарт нөлөөлж байна. За арга аргачлалаа яаж нөлөөлдөг юм бэ? Бид нар удирдлагын ингээд толгой дотор л ингээд бэж идэг штеп. Удирдлагууд буюу байгууллагыг үүсгэн байгуулагч нар тухайн үйл ажиллагааг хэрхэн яаж явуутахыг маш сайн мэдчихэдэг толгой дотор. Тэгвэл бусад ажилтнууд бас мэдэхгүй гэж болно штеп, тийм. Мэдэхгүй шинээр орж ирсэн ажилтнууд ч гэдэг юм уу. Ингээд тэгэхээр арга аргачлалыг бид нар тодорхой олохын тулд процессийн зураглалыг гаргадаг, процессуудыг тодорхой олгож өгдөг, процесс дээрх бүх үзүүлэлтүүдийг нь тодорхой олгож өгснөөрөө аливаа алдаа дутагдал гарахаас сэргийлдэг. За дээрэс нь одоо энэ одоо бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхэд эсвэл энэ үйлчилгээг үзүүлэхэд ийм стандартыг баримтлана гэд өөртөө одоо технологи одоо жишээ наад зах нь технологийн картуудаа хүртэл боловсруулаад батлаад дагаж мөрдөд явдаг шүү дээ, тийм ээ. За ингээд явдаг. За тэгээд энэ гаргасан технологийн заавар картууд ингээд зүгээр ил байж яах юм уу, тийм хин нэгэн хүний ширээн дээр ингээд навсаагаад ингээд байж яах юм уу? Энэ чинь танаа одоо байгуулгыч нав хав хийж байгаа штэй, тийм ээ. За яг зарим талаараа бол нав хав гэдэг утгаараа нууцлалтаа байж болно, зарим дээр бол ил тод нэлттэй байж болно. За ингээд бид нар арга аргачлалыг бид нар удирдах хэвээр хяналтандаа байлгах хэвээр. За дараа нь чанарт нөлөөлдөг дараагийн хүчин зүйл нь болохоор материал түүхийд. Түүхийд материал чанарт яалтчгүй нөлөөлнө. За би нэг одоо юу гэх юм, за жишээ болгоод ярьж байгаа шүү. Би нэг талх нарын бовны цехтэй байлаа гэж бодъё. Талх нарын бовны цехтэй би амар гоё, маш гоё тийм хэрэглэгчийн хүсэлт сонирхолд нийцсэн таашаалд хүрсэн тийм гоё амттай, чанартай, гоё юм бүтээгдэхүүн үйлдвэрлэгчийн хүсэл эрмэлзэлтэй. А гэтэл миний түүхийд одоо чанарын шаардлага хангахгүй ийм түүхийд байх юм бол би ийм түүхийг ашиглах юм бол миний нөгөө хүсэдсэн чанар, тэ миний нөгөө гаргая гэж удаадсэн тэр бүтээгдэхүүний амт чанар шууд нөлөөлөх үү? Мэдээж шууд нөлөөлнө. Тэгэхээр бид нар түүхийдээ хүртэл яаж сонгох юм? Түүхийдээ яаж тээвэрлэх юм? Түүхийдээ яаж татах юм? Яаж хадгалах юм? Яаж буцааж олох юм гэл ингээд энэ нолгоныг бид нар одоо удирдах хямлах ёстой гэсэн үг. Чанарын удирдлагын тогтолцоогоор. За дараа нь чанарт нөлөөлдөг дөрөвт хүчин зүйл бол яалтчгүй машин тоног төхөөрөмж чанарт нөлөөлдөг. Машин тоног төхөөрөмж чанарт нөлөөлдөг. За одоо юу гэдгийг би нэг атайхан ингээд харилцагчийн цаг гэдэг энэ харилцагчийн цагаа нэг атайхан сайхан явуулчих гэдэг ингээд өсөж байгаа зорж итл миний магадгүй компьютер гацаад миний сүлж явнаад миний микрофон ажиллахгүй ингээд байх юм бол миний нөгөө хүсэл миний нөгөө зорсон ажил маань ямар байх вэ, тий? Ойлгомжтой. Тэгэхээр яалтчгүй нөлөөлнө гэсэн. Машин тоног төхөөрөмж. За магадгүй одоо юу гэдэг юм? Одоо юу гэдэг юм? За жишээлээ даваад үзэхэд юу гэж болох вэ? За нэг үйлдвэрийн байгууллага тий. Үйлдвэрийн байгуулгын за нэг оюутны үйлдвэр байлаа гэж үү тий. Аймс оюутны оюутны үйлдвэр байлаа гэж үү. За энэ оюутны үйлдвэрийн нөгөө чанарт яалтчгүй нөгөө машин тоног төхөөрөмж нөлөөлнө. Хэрэглэгч одоо юу гэдэг, за би танахаас яг дэдэн сарын тэдний өдөр 100 хос ийм яг энэ дээр ийм бичгтэй ийм аймс авмаар байна. Учир нь манайх одоо спортын арга хэмжээ зохион байгуулах гэдэг. Тэгэхээр бид нар ижилсгийн тулд ингээд ийм тэдэн ийм хос аймс ингээд цахиалж яана гэдэг цахиалгаа өгсөн. Нөхдүүд окей чадна гэдээ давтсан. Тэгээд үйлдвэрлэл явжсэн чинь гинт одоо юу гэдгийг нөгөө аялын машиных нь зүүн хуурчдаг. Эсвэл ингээд ирмэн тасарчдаг. За ингээд нөгөө нэг засвар үйлчилгээ тодорхой тогтвортой биш байснаас болоод нөгөө бид нар нөгөө засаж сэлбэх цаг хугацаа алдаад эсвэл нөгөө нэг засаж сэлбэх гэсэн чинь тоног төхөөрөмж түүхийд нь одоо сэлбэг ид ангинд байдаггүй байхгүйгаас болоод би цагтаа амжихгүй ингээд нөгөө хэрэглэгчээ гомдох юм хэрэгэн одоо байдал үүснэ гэсэн санаа. За тэгэхээр бид нар машин тоног төхөөрөмжийг яах юм?
одоо юу гэдгийг хизээ яаж засварлаж одоо арчилж одоо цэвэрлж ариутгах юм яах юм бүх юм ийм удирдана гэсэн чанарт нөлөөд байдаг. За хамгийн сүүлд нь болохоор environment буюу орчин гэж байна. За энэ орчин дээр бол физик орчин болон сэтгэл зүйн орчин гэж ойлгож байна. За энэ дээр стандартч бас их нарийн физик орчин сэтгэл зүйн орчин гэдэг. Физик орчин гэдэг бол ялцчгүй одоо нөгөө нэг байшин сав барилга байгууламжтай юу гэдгийг орчин ажлын орчин нөхцөлийг ойлгож олж байна. Сэтгэл зүйн орчин дээр одоо энэ бүтэмжийг гаргахад оролцож байгаа нь ажилтнууд, ажилтнуудын сэтгэл санаа одоо зөв зөвтэй зохистой хэмжээнд хангаж байх ийм нөхцөлийг бид нар бүрдүүлэх ёстой гэж үзэж байгаа. За жишээ нь одоо физик орчин дээр ингээд бодъё л доо. Би одоо юу гэдэг юм юу гэх юм. За бас л нэг хүнсний үйлдвэр дээр л жишээ авчих. За ийм эми үйлдвэр дээр жишээ авчих л да. Тэгээ би эми үйлдвэр эрхэлдэг. Одоо шингэн болон ийм нөгөө таблетгийн юм хийдэг байлаа гэж үү. Миний үйлдвэрийн орчин одоо дэд зэргийн ариун цэврийг хангаж явах хэвээр. Одоо шалан тийм байх хэвээр, хана тийм байх, таазан тийм байх хэвээр, гэрэлтүүлэг нь ийм байх хэвээр, агаарын температур нь ийм байх, чийгшил нь ийм байх хэвээр гэд энэ тавигдах шаардлагуудыг би заавал хангах хэвээр. А жишээ нь одоо эми үйлдвэр байлаа гэхдээ магадгүй амар их тоосчлт ихтэй орчинд би эми үйлдвэрлэл эрхэлж болохгүй шүү дээ. Тоосчлт ихтэй. Эсвэл одоо юу гэдгийг магадгүй маш их одоо хуур ашилттай эсвэл чийгтэй газар үйлдвэрлэхэд миний эми чанарт нөлөө үзүүлэх үү? За би магадгүй одоо юу гэдгийг нэг жүүсний компанитай байлаа гэж үү. Маш том тогоон дотор жүүсээ ингээл найруулал байжсэн чинь таазан дээрээс нэг шохоо унаад миний оо бүтээгдэхүүн рүү орвол яах вэ? Миний мэдээж бүтээгдэхүүний чанарт нөлөөлнө гэсэн үг тийм. Тэгэхээр бид нар энэ физик орчныг бас одоо удирдах хянах ёстой гэсэн юм санаа. За энийг би болгож байгаа ажилтнууд бүтэмжийг би болгож байгаа ажилтнуудынхаа сэтгэл зүйн одоо таата орчныг бүрдүүлэхэд бид нар бас оролцно одоо анхаарч ажиллах ёстой гэсэн санаа. За үндсэндээ энэ чанар гэдэг арга энэ зүйлт чинь яалтчгүй юм таван хүчин зүйл бол шууд нөлөөлж идэг. Яа байгуулгын ямар салбраас нь хамаарад мэдээж хэрэг хүчтэй нөлөөлөх одоо энэ таван хүчин зүйлийн одоо гурав нь илүү хүчтэй байх жишээний хоёр нь тэрдээлэг нэг айхтар одоо хүчтэй биш байж болно. Тэгэхээр тухайн байгуулгын одоо салбар чиглэлээс үйл ажиллагаанаас хамаарна гэсэн үг юм тийм. За ингээд чандарт бол ийм таван хүчин зүйл нөлөөлж идэг юм байна. Чанарын удирдлагын тогтолцоо гэдэг байгаа чинь энэ чанар гэж тэгвэл ийм шаардлага хангаж байгаа байдлыг хэлдэг юм байна. Чанарт ийм таван хүчин зүйл ингээд нөлөөлдөг юм байна. За тэгвэл чанарын удирдлагын тогтолцоо гэж яриад байгаа. Тэ бид нар нөгөө ISO 9001 2015 гэж яриад байгаа стандарт чинь. Яг энэ дэлгэцэн дээрээс энэ схем дээрээс та бүхэн ерөөсөө стандартын гол утга санааг тэр чигээр нь ойлгочих болж байна гэсэн үг. Тавчхан тайлбарлахад харуулхад бол энэ. За, энэ стандарт 9001 стандарт бол юу л да? Яг л 10 бүлэг шаардлагатай юм стандарт гэж хэлдэг. 10 бүлэг шаардлагатай. Төвний 4-р бүлгээс нь эхлээд шаардлага эхэлдэг гэсэн үг. Шаардлага эхэлдэг. 4 5 6 7 8 9 10 гэд ийм нэг 6 7хан ийм шаардлагыг бид нар хангаж ажиллах хэрэгтэй гэж үздэг. За стандартын 1 2 3 дээр бол нэр томьёоны тайлбар, майлбар, ишлэл, мишлэл гэд ингээд явчихдаг. 4-р бүлгээс шаардлага эхэлдэг юм а гэсэн. За ингээд ийм 10 бүлэг шаардлагатай стандарт байж үздэг. За энэ схем бол 9001-ийг тэр чигээр нь ингээд товчхон тайлбарлаж байгаа үндсэн ийм схем зурглал гэсэн. За эн чинээс ингээ харж гин эн дугуй дотор ингээд PDCA буюу plan төлөвл дүү буюу хи чек буюу шалга act буюу сайжруул гэсэн ийм менежментийн суурь ойлголт гэж хэдэг төлөвл хи шалга сайжруул гэд PDCA цикл гэж ярьдаг. Энэ бол менежментийн суурь ойлголт. Энэ менежментийн суурь ойлголтыг энэ стандарт өөрөө дотроо агуулсан байж идэг гэсэн. За тэгэхээр төлөвл гэдэг энэ хэсэг бол
план буюу төлөвлөө гэдэг төлөвлөл гэдэг хэсэг бол 6 дугаар бүлэг дээр стандартын 6 дугаар бүлэг дээр төлөвлөл гэсэн хэсэг гэж байна. За do буюу энэ стандартын 7 8 дугаар бүлэг шаардлага бол энэ дэмжих үйл ажиллагаа буюу do хэсэг дээр үйлж идэг. За 9 дугаар бүлэг бол төлөвлөл тэгээ трийгээ хий тэгээ хийснээс оо шалгаа чек буюу шалгаа гэдэг нь болохоор 9 дугаар бүлэг дээр үйлж идэг. Тэгээ шалгасныгаа дахин сайжруулаа гэдэг нь 10 дугаар бүлэг дээр үйлж идэг гэсэн үг. Энэ ерөөсөө стандартын нөгөө нэг 6 7 8 9 10 дугаар бүлэг чинь ингээл ийм гэсэн үг. Төлөвлөл хий трийгээ шалгаа тэгээд сайжруул. За энэ циклийн голд нь манлайлал гэдэг энэ 5 дугаар бүлэг буюу 5 дугаар бүлгийн шаардлага гэж хэлдэг. Манлайлал. Энэ лидершип буюу энэ манлайлал гэдэг нь энэ циклийн голд нь гэхдээ та хэд сумын харж гин тээ. Сумын үзүүр нь хоёр тийш хоёулын дөрөв нэ. Хоёулын дөрөв нь харцсан. Энэ яг юу гэсэн үг вэ гэхээр энэ манлайлал гэдэг зүйл чинь төлөвлөл хий, шалгах, сайжруулах гэсэн энэ үйл ажиллагааны голд нь буюу энэ дөрвөн үйл ажиллагаанд дөрвөлөнд нь оролцож хамааралтайгаар харилцсан хамааралтайгаар байна шүү гэдгийг оруулж ирсэн гэсэн үг. Энэ бол нэг шинжлэгдсэн стандартаар. Түрүүнд би тайлбарласан 2008 стандарт маань шинжлэгдэд 2015 онд шинжлэгдэн батлагдсан гэсэн. Тэгээ энэ шинжлэгдсэн хувилбар дээр энэ манлайлал гэдэг энэ хэсэг голд нь орж ирсэн гэсэн. Ийм биш гэсэн үг ээ. За, төлөвлөхийн урт талд тэгвэл бид нар яах ёстой юм бэ? Бид нар төлөвлөхдөө яах ёстой юм бэ гэдэг дээр ба стандартын одоо 4-р бүлэг дээр энэ байгуулгын нөхцөл байдлыг ойлгох буюу context of organization гэдэг. Бид хий юм бэ? Бид нар ер нь одоо хаана явж байгаа? Ямар одоо давуу талтай, сул талтай байгуулга юм? Эмчээр бол өөрсдөө оншлон гэсэн үг шүү дээ. Оншлон. Оншлоод бид нарт одоо ямар давуу тал, сул тал байна? Ямар боломж байгаа гэдэг бид нарт ирээдүйд тий. Бид нарт ирээдүйд очих ямар эрсдлүүд харагдаад байна гэдгийг буюу заавал өөрөө өөрсдийг оншлож оншлох ёстой. Өөрсдийгөө оншлно. Буюу бизнесээ оншлно гэсэн үг юм байна. За энэ оншлогоог бол их олон аргуудаар хийдэг. SWOT analysis, PEST analysis, PEST analysis гэх мэтчлэнгээр ингээд портал таван хүчин бүч гэдэг ингээд оншилдаг юм оншлогын олон аргууд байж гэдэг. Энийг заавал ашиглаж ээж, аль нэг нь ашиглаж ээж өөрсдийгөө ойлгож бид хийм бэ гэдгийг ойлгож ээж төлөвлөн шүү нөхтөө гэж. За дараа нь төлөвлөхдөө сонирхогч талуудынхаа эрэлт хэрэгцээг тодорхойлё шүү гэж. Сонирхогч талууд гэхлээр бас жоохон ойлгомжгүй байгаад гэж магадгүй. Энэ бол стандартын үг хэллэг. Сонирхогч талууд гэхлээр маш энгийн жишээгээр тайлбарлахад бол одоо ингээд би ингээд арал дээр ч юм уу эсвэл хөдөө хээр одоо юу гэдэг нэг эзгүй арал дээр гав ганцаархан ингээд үйл ажиллагаа явуулдаг байж болох уу ер нь? Болохгүй шүү дээ тийм ээ. Чадахгүй боломжгүй тийм. Би арал дээр гав ганцаархан одоо юу гэдэг нэг одоо талх үйлдвэрлэдэг байлаа гэж үү. Миний үйлдвэрлээд ямар ч амжилт өрөхгүй тийм. Тэгээ түүний адилаар ингээд надад арал дээр ингээд ганцаархан үйл ажиллагаа явуулчихад надад юу хэрэгтэй юм бэ? Амжилттай бизнесээ эрхлэхийн тулд надад миний талхыг барилцах хүн хэрэгтэй тийм. Ажилтан хэрэгтэй. За, надад миний одоо талхны түүхийн эдийг нийлүүлэх хангам нийлүүлэгч боё бэлтгэн нийлүүлэгч нар хэрэгтэй. За надад миний хийсэн талхыг худалдаж авах худалдаа өгч хэрэгтэй. Худалдаа өгч үйлчлүүлэгч захиалагч хэрэгтэй тий. За магадгүй би үйлдвэрлэлээ жоохон томсгомоор байна ч гэдгийг эсвэл бүтээгдэхүүнийхээ нэр төрлийг олшруулмаар байна гэж бодоход надад магадгүй зээл хэрэгтэй байх, надад банк хэрэгтэй. Санхүүжүүлэгч хэрэгтэй тийм ээ. Хөрөнгө оруулагч нар хэрэгтэй. За намайг энэ нөхөр одоо яг чанарын шаардлага хангасан одоо Монгол улсын хууль тогтоомж дүрм журмыг биелүүлээд явж ирэн гэдэгээр хяналт тавьж байдаг хууль хяналтын байгууллагууд миний сонирхогч тал болдог. За магадгүй би одоо юу гэдэг нэг хөдөө гэхээр үйл ажиллагаа явуулж ийлээ гэхэд тэр одоо орон нутгийн иргэд миний сонирхогч тал болоод авчиж байгаа. Энэ нөхөр манай нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулаад байна. Энэ ер нь хог хаягдлаа ер нь байгаль орчинд ээлтэйгээр хайж байгаа юм уу? Яаж байгаа? Байгаль орчныг бохирдуулж байгаа юм уу? Одоо энэ малын бэлчээр инээ тэрэ юмыг талхалчиж байгаа юм биш үү? Ингэж байгаа юм биш үү? Гэл энэ зэн зэн сонирхлоор
ингээд нутгийн иргэд сонирхож тал болж болгоч шин байгуулгын үйл ажиллагаанаас хамаарна л дээ. Ингээд миний үйл ажиллагаанд шууд болон шууд бусаар ингээд нөлөөлж байдаг. Нөлөөлж байдаг этгээдүүдийг хувь хүн болон этгээ оо аж ахуй нэгж байгуулах хууль этгээдүүдийг сонирхож тал гэдэг. Миний үйл ажиллагаанд ямар нэгэн сонирхол байж идэг. Тэр нь их үү бага үү те? Тэр сонирхлын төвшин хүчтэй юу? Сул уу гэдэг нь ялгаатай болохоос ш. Ямар нэгэн байдлаар оо хамааралтай. Тэр нөхдүүд энэ сонирхож тал гэдэг нөхдүүд надаас яг юу хүсэж байгаа юм бэ? Ямар шаардлагыг тавиад байгаа? Би тэр шаардлагыг хэрхэн яаж биелүүлэх юм бэ гэдгийг бодолцож үзье шүү гэж байна. Тэрийг бодолцож үзэж төлөвлөлтөө хийш шүү гэж байна. За дараа нь энэ чинь харилцагчийн шаардлага гэдэг юм чинь тусад нь аваа гаргацсан байна. Энэ бол маш чухал. Харилцагч, хэрэглэгч, үйлчлүүлэгч, захиалагч чинь танаас танаа байгууллагаас юу хүсэж байгаа юм бэ? Юу хүсэж байгаа? Тэрийг нь заавал бодолцож төлөвлөлтөө хийш шүү гэж. За ингээд энэ дөрөвдүгээр стандартын дөрөвдүгээр бүлэг дээр бол үндсэндээ байгууллагын нөхцөл байдал бие тийм сонирхогч талуудаа тодорхойлох, за тэдний сонирхлын төвшинг тодорхойлох, нөлөөллийн төвшинг тодорхойлох, шаардлагуудад нь шаардлагуудын тогтоох, нийслэлийн үнэлгээг нь хийх гэдэг ийм зүйлүүдийг тодорхойлсноор бид нар төлөвлөлтийг хийдгээ. Нөгөө төлөвлөлт гэдэг энэ төлөвлөлт гэдэг байгаа зүйл дотор чинь нөгөө байгууллагын бизнес төлөвлөгөөнөөс ахуулаад чанарын бодлого нь юу юм, чанарын зорилтууд нь энэ жилийн ямар зорилтуудыг бид нэр дэвшүүлээд тэрэндээ хүрэхийн тулд юу ямар ажлуудыг хийж төлөвлөх юм. Нөгөө чанарт нөлөөлөд байгаа таван хүчин зүйл байгаад байгаа шүү. Тэр нөхдүүдийн чинь нөлөөлөд байгаа хүчин зүйлүүдийг чинь бид нэр 21 онд яаж авч явах юм, яаж сайжруулах юм, эсвэл яаж энэ төвшөнд нь барьж явах юм гэдгийг төлөвлөх гээд байгаа гэсэн. Тэгээ тэрийг хэрэгжүүлнэ. Тэгээд тэрийг шалгана гэсэн. За энэ шалгах гэдэг хэсэг бол төрөнд нөгөө нэг энэ уулзалт эхлэхээс өмнө слайдн дээр гарч ирсэн ISO 19011 гэдэг дотоод аудит явуулах заавар үүждэг. За энийг бол бид нар одоо мөрдлөг болгоод энэ байгууллагатай бий болгосон энэ удирдлагын тогтолцоо, чанарын удирдлагын тогтолцоогоо бид нар хэр нийцж байна вэ? Бидний шаардлага хэрхэн яаж хангаж байгаа юм бэ? Бид нар төлөвлөснийхэн дагуу ажиллаж чадж байгаа мó үгүй мó? Бидэнд ямар сайжруулах боломж байна вэ? Гэх мэтчлэнгээр бид нар энэ хяналт, дотоод хяналтыг хийж эхэлгээ гэсэн. Дотоод аудитыг хийдгээ гэсэн. За ингээд нөгөө нөгөө сайжруулалт буюу энэ 10 дугаар бүлэг дээр одоо сайжруулалт удирдлагын дүн шинжилгээ хийж буюу энэ байгууллагатай бий болгосон энэ тогтолцоог бид нар одоо эн хяналтын үйл ажиллагаанаас чухал мэдээллүүдний удирдлага руу хөрвүүлдэг хэвгүй. За бид нар нөгөө цаг хугацаа мөнгө төргө зараад хийсэн энэ удирдлагын тогтолцоо стандарт маань манай дээр ингэж нээцэж ажиллаж байна. Ийм төвшөнд хэрэгжиж байна. Идэв хөвтэй хэрэгжээд байна. Энд энэ одоо юу гэх юм 100 хувтаас бид манайхын хэл нэг 65% л биелүүлж чадчих. 45% биелүүлж чадахгүй байгаа юм. Энэ 45% нь энэ дээр ингээд хамаарагдаад байна. Ийм шалтгаанаас болоод байна. Гэт удирдлагыг бүрэн дүүрэн мэдээллээр үнэн зөв бодитоор ингээд мэдээлэл өгөөд удирдлага түүн дээр дүн шинжилгээ хийгээд дараагийн төлөвлөлтөндөө ашиглана гэсэн үг. Ингээд энэ PDCA цикл нь PDCA буюу төлөвлөл хийх, шалгах, сайжруулах гэсэн цикл нь тасралтгүй эргэхийг эргэх байдлыг чанарын удирдлагын тогтолцоонд байгуулах бий болгодгоо гэсэн. За энэ чанарын удирдлагын тогтолцоо гэдэг нь сүүлийн үед байгууллагууд хэрэглээд байгаа, хэрэгжүүлээд байгаа энэ стандарт маань стандартын гол үр дүн, гол чиглэж байгаа зүйл, ерөөсөө алтан гац одно, гол зорилго нь гэх юм уу та. Хэрэглэгчийн сэтгэл ханамжийг л өндөрт байлгахын тулд энэ стандартын одоо мөн чанар философи нь оршиж байгаа гэсэн. Хэрэглэгчийн сэтгэл ханамжийг өндөрт байлгах. Хэрэглэгчийн сэтгэл ханамж өндөрт байна гэдгийг юу гэсэн үг вэ гэхээр бид нар шаардлагын дагуу бид нар бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж юм, үйлчлэгээгээ үзүүлж юм. Хэрэглэгчийн шаардсныг бид биелүүлж чадчих юм. Тэ? Цаг хугацаанд чанартай байж чадчих юм. Хэрэглэгчийн сэтгэл ханамж өндөр байснаар танаа үйл ажиллагаа окей байна гэж хэмжиж болж чинь. Танаа харилцах ажилтнуудын одоо харилцаа холбоо, эргэх холбоо, харилцаа хандлага окей байна гэж үзэж болж чинь.
Хэрэглэгчийн сэтгэл ханамж өндөрт байснараа магадгүй танад ирээдүйдээ бүтээгдэхүүн одоо тана байгууллага чинь ашиг орлого мэдээж ингээд нэмэгдээд явна л гэсэн санаа. Ер нь бол хэрэглэгчийн сэтгэл ханамжийг өндөрт байлгахад зорж байгаа стандарттай гэсэн үг. За энэ одоо диаграм энэ бас бол чанарын удирдлагын тогтолцоо гэдэг нь ISO 9001 гэдэг тогтолцоог зүгээр ерөнхий дурд зургаар нь харъя гэвэл ингээл ойлгомжтой болчих жоо. Энэ дээр асуух зүйл байна уу? Ойлгомжгүй байгаа зүйл байна уу? За. 9001 стандарт нь өөрөө олон улсын чанарын удирдлагын тогтолцоо ISO 9001:2015 олон улсын шаардлага стандартын шаардлага гэж байгаа. Шаардлага гэдэг нь болохоор хэрвээ та нар энэ стандартыг байгууллагатаа хэрэгжүүлж байвал энэ дотор байгаа энэ шаардлагууд буюу энэ бүлгүүд дотор шаардсан байгаа энэ шаардлагуудыг заавал хангах ёстой гэсэн үг. Ёстой. Заавал энэ нэг бүлэг бас гэж болох уу? Аа хин бэ? Баярхуу, гэрэлхүү. Тий. Аа. А 9-р нөгөө нэг гүйтгэл үнэлгээ гэдэг байгаа шүү дээ. Сайн нөгөө нэг 19,011 дотоод аудит тестэн дээр холбоотой гэдэг. А энэ дээр бас нөгөө юу ойлгох вэ? Одоо нөгөө ажлын явцад хүмүүсийг нөгөө үнэлдэж шүү дээ. Бас нөгөө нэг гүйтгэл ажилтнуудын гүйтгэлийн үнэлэх гэсэн. Магадгүй багийнхан те лабораторийн ч юм уу. Ашигтай ажилласан юм уу? Зөв үйсэн юм уу? Буруу үйсэн юм уу? Яг нөгөө тэр дотоод аудитаас гадна нэг үнэлгээ өгдөө шүү дээ. Одоо нас яг цалин олох ч юм урамшуул олох гэж болж байгаа нөгөө үнэлгээний тулд тэгэхээр давхардаж орж ирэхгүй эсвэл тусдаа өөр бүлэгтэр ч юм уу явах уу? Тэрийг энд дээр бас ойлгох хэрэгтэй. Окей. За тэгэхээр энэ нөгөө нэг яг стандартын хүрээнд энэ 19.0.11 гэдэг энэ стандарт энэ стандарт бол яг шаардлага биш заавар гэж хэдэг. Заавар. Тэгэх та нар энийг заавал мөрдөх ёстой гэсэн үг биш. Тэгвэл зүгээр шүү гэсэн ийм заавар гэж хэдэг. Тэгэхээр танах хэрвээ байгууллагатай энэ стандартыг хэрэгжүүлсэн тохиолдолд энэ стандарт чинь танад хэр нийцэлтэй танаар стандартын шаардлагыг хэрхэн хангаж явж байгаа юм бэ гэдгийг одоо хянах шалгах одоо үүднээс 19.0.11 гэдэг стандартын зааврын дагуу одоо тогтолцооныхон үр нөлөөтэй байдлыг хэмжин шүү гэж байгаа. А таны яг асууж байгаа ажилтны гүйцэтгэлийн үнэлгээ. Магадгүй процесс дээр байдаг одоо нөгөө нэг хяналтууд байдаг шүү дээ. Хяналтууд тэрийг хэрхэн яаж гүйцэтгэсэн юм бэ? Энэ болгон чинь бол яг энэ хэсгээр бол яригдахгүй. Энэ бол яг стандартын том зургаар нэрж байгаа. Дотоод аудит бол ингээд том энэ тогтолцоо чинь таны үр нөлөөтэй хэрэгжиж байгаа гэдэг талаас нь одоо авч үзэж байгаа. Таны асууж байгаа ажлын гүйцэтгэлийн үнэлгээ ажилтнууд төлөвсөн ажлаа хэрхэн яаж гүйцэтгэж байгаа? Нөгөө процесс дээр гүйцэтгэлийн үнэлгээнүүд ямар байгаа гэдэг чинь өөрөө энэ стандартын энэ дотор ороо явчихна гэсэн үг. За энийг бол дараагийн юун дээр тайлбарлая. За магадгүй юу яаж болно шүү дээ. Одоо жишээ нь бид нар нэг процесс зөвлөсөн сэтгэлгээ гэдэг. Одоо энэ дараагийн юун дээр гарна да. Дараагийн дараа 2 дахь слайдын дээр харна. Процесс зөвлөсөн сэтгэлгээнд дээр бид нар процесс дээр юу юг тодорхой болсон байх уу, юу хэмжих ёстой байх уу гэдгийг нарийн хэлж өгье. За. За үндсэндээ бол энэ ингээд ийм 9001 стандартын ерөнхийд нь харуулж байгаа юм схем гэж ойлгож байна. За тэгвэл нөгөө төлөвлөл хий, шалгах, сайжруул гэдэг PDCA цикл чинь тэгвэл байгууллагт нэг л удаа ингэ хэрэгждэг ид биш юм аа. Ид биш те. Энэ хэрвээ та нар энэ удирдлагын тогтолцоо, чанарын удирдлагын тогтолцоо байгууллагатаа хэрэгжүүлэхээр шийдсэн бол энэ PDCA циклийг байнга эргүүлнэ гэсэн үг. Тасралтгүй эргүүлнэ гэсэн үг. Тасралтгүй эргүүлэх буюу энэ PDCA цикл чинь өөрөө тасралтгүй сайжруулалтын юм механизм болж байна гэсэн. За энэ дээр цаг хугацааны мөрийг гаргасан байна. За цаг хугацаа явахын хэрэг энэ чанар өөрөө энэ дэш энэ сум дээр байна. Энэ PDCA циклийг бид нар магадгүй хагас жилийн тавтамжтай, эсвэл жилийн тавтамжтайгаар жилийн циклтэйгээр PDCA төлөвлөөл, хийгээ, шалгаал, сайжруулаал ингээл PDCA циклийг ингээ эргүүлээл явах юм бол эргүүлээл байх юм бол цаг хугацаа явахын хэрэгээр танаа чанар чинь дээшилнэ гэсэн юм санаа. Тэгэхээр энэ PDCA цикл гэдэг энэ зүйлийг байгуулгын
том зургаар нь бүр байгуулга даяар нь системээр нь хараад эргүүлж болно. Энийг магадгүй жижигхэн хувь хүний жижигхэн асуудал дээр PDCA циклигч ашиглаж эргүүлж болдог гэсэн үг. Жижигхэн сайжруулалт одоо магадгүй юу гэдэг юм? Байгууллагын жишээ нь одоо юм санхүүгийн үйл ажиллагааг сайжруулахтай холбоотой санхүүгийн үйл ажиллагаанд одоо асуудал гарсан сайжруулах шаардлагатай зүйл байлаа гэж бодъё. Эндээ тэгвэл бид нар PDCA циклийг ажиллуулах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр нөгөө нэг жижиг гэхгүйгээр ингээд том гэхгүйгээр жижиг зүйлүүдээр ч PDCA циклийг эргүүлж ашиглаж болтгоо гэсэн үг. Тэгэхээр энэ цаг хугацаа явахын ирээр чанар өөрөө дээшлэнэ. Хэрвээ энэ циклийг тасралтгүй эргүүлээл байх юм бол манайхан яадаг вэ гэхээр манай монголчууд чинь маш сайн төлөвлөдөг, маш сайн хийдэг уусууд шүү дээ. Аюу гай төлөвлөгөө гаргадаг. Төлөвлөгөө гаргаал тэгэл тэрийг нэг хийдэг. Тэгээ тэр нь тэгэл алдаг оног хийгээл те. Ямар нэгэн шалтгаантай шалтгаангүй тэгэл алдаг оног хийгээл тэгэл тэр нь яг яасан бэ гэдэг дээр бид нар хяналт хийхтэй их тун марах уусууд шүү дээ. Бид нар яг төлөвлснийхэн дагуу хийж чадсан уу? Чадаагүй бол яагаад юм бэ? Юунаас болчихвоо? Гэт бид нар ингээд нэг ерөөсөө хямдгүй, тэг хянсныхаа үндсэн дээр бид нар дахин сайжруултыг алдаан дээрээс суралцтуул гэсэн үг байхгүй юу? Хамгийн тод томроон жишээ бол засгийн газрын үйл ажиллагаанд сарч болно шүү дээ. Засгийн газар солигдно, өмнөх засгийн газрын мөрийн хөтөлбөр тэр чигээр усанд ингээд хайсан чулуу шиг алга болчихдөг. Тэгээ дараагийн шинэ засгийн газар гарч ирэхлээр цоошин бодлого хөтөлбөр гаргаад ингээл өөрөө өөртөө явдаг. Өмнөх оо засгийн газрын үйл ажиллагааг үгүйсгэдэг. Ингээ явж идэг тийм. Энэ бол хамгийн нийтлэг бодит жишээ шүү дээ. Тэгэхээр нөгөө бид нар нэг сөрхий төлөвлөл ингээл байгууллагууд дээр ингээ анзаархлаа аюулгүй сайн явах гэдэг. Ер нь ингээ төлөвлөлтийг гаргасан байдгийг хэр хэмжээндээ төлөвлөлтийг гаргасан байж гэдэг юм. Бизнес төлөвлөгөө, стратеги төлөвлөгөө, за одоо үйл ажиллагааны төлөвлөгөө мөлгөө янз янз нэршлиг гаргасан байж гэдэг. За тэгээд тэр төлөвлөгөө маань одоо хийгдэж гин үү гэвэл яг уу тэгэл нэг ухамсартай нөхдүүд нь хийгээ явна. Эсвэл амар нэг диктатуртай бүр гэл захирал нь өдөр шөнөгүй нэхэл ингээл хараал хянаал гэж идэг нөхдүүд бол явна. Жохон суул ингээл те. За өөртөө мэдээд хий чигдэ гэл ингээл тавцсан нөхдүүд бол тэгэл алдаг оног хийгээл юу болгоо гингүтл нэг шалтгаан тавьчихвал ингээл байж идэг. Тэгэл жилийн эцэст тэгээд үр дүнгээ хэмждэгүү. Дараагийн хэдүүлээ энэ дээр яаж сайжруулах уу гэдгийг ярьдгүү. Ийм үйл ажиллагаа бол ийм асуудлууд бол анзаарэгддэг. Тэгэхээр стандартын одоо мөн чанар гол одоо зарчим болвол энэ PDCA циклийг тасралтгүй эргүүлэх. Тэгэхээр зөвлөх үйлчилгээ үзүүлж байгаа байгууллага бол яг энэ төслийн удирдлагын одоо менежментээр буюу энэ төлөвлөл хий шалгах сайжруул гэдэг ийм одоо циклийн дагуу менежментийн суурь ойлголт бол энэ циклийн дагуу зөвлөх үйлчилгээг үзүүлдэг. Бид нар төлөвлөлдөг, хийдэг. Тэгээд шалгадаг, тэгээд дахин сайжруулдаг буюу PDCA циклийг байгуулахад эргэхэд нь зөвлөх үйлчилгээ буюу зөвлөхүүд хамтдаа тухайн байгууллагатай хамт байлцаж хилцдэгэ гэсэн үг. Хилцдэг. Тэгээд дараа дараагийнх нь болохоор зөвлөхтэй, зөвлөх үйлчилгээний байгуулгатай байгуулгагүй өөрсдөө хийгээд эргүүлээд явах юм бол танай байгуулгын нэвтрүүлсэн стандарт чинь өөрөө амьд өөрөө үрдэнтэй болно гэсэн санаа гэсэн. За, чанарын удирдлагын тогтолцоо гэдэг байгаа бидний өнөөдрийн яриад байгаа 9000-ийн стандарт чинь өөрөө 7 зарчим дээр суурилдаг. 7 зарчим дээр суурилдаг. За. Хүүхдээ та нар энэ стандартыг хэрэгжүүлж байгаа бол заавал хэрэглэгчид төвлөрнө шүү гэж байгаа. Хэрэглэгчид төвлөрнө шүү. Хэрэглэгч юу хүсэж байна? Тэдний тэрийг харгалзан үзье шүү. Хэрэглэгчээс ирж байгаа гомдол санал хүсэлтийг та нар ямар одоо механизмаар шийдлийг хэрэглэгч ингээл нэг гомддог те тэгэл тэр гомдсон хүний гомдлыг тайлах юм уу тайлахгүй юм та нар хэрэглэгчтэй төвлөрөн шүү хэрэглэгчийн дуу хоолоо санал хүсэлт гомдлыг сонсч яаш шүү энд нь хариу арга хэмжээ авч яаш шүү гэж байгаа. За дараа нь манлайлал буюу одоо лидершип гэдэг юм хоёр дээр нь манлайлал гэдэг зүйл бол за би энэ нөгөө нэг юг нэгтгэхэд ирчихээ. Манлайлал болон engagement-ийг нэгтгэхэд ирчихээ. Бүгдийг татан оролцуулах гэдэг. Манлайлал гэхлээр манайхан чинь ингэж ойлгоод идэх байхгүй юу?
яг удирдлага буюу гүйцэтгэх удирдлага, гүйцэтгэх захирал, эсвэл дээд захирал ч юм уу мэдхгүй хин юм мэдхгүй нэг удирдлага захирал хүн л манлайлах ёстой. Тэр хүний л одоо манлайлал байж ич тэр хүнд хийгүүл хийхгүй гэвэл хийхгүй л байдаг гэж ойлгоод идэг. Энэ тогтолцоог чинь тэр хүн л хийх ёстой гэж ойлгоод тийм байхгүй. Энэ дээр манлайлал гэдэг бол хүн бүгдийн оролцоо байдаг аа. Манлайллыг ямар ч төвшөнд гаргаж болно болно шүү гэж байгаа. За engagement боёо бүгдийг татан оролцуулах буюу хамтын ажиллагаатай байх ёстой. Бүгдийг татан оролцуулах энэ удирдлагын тогтолцоог хэрэгжүүлнэ гэдэг нь өөрөө нэг хүн нөө шийдвэр энэ хүүшээ энэ удирдлагын тогтолцоо хэрэгжүүлэх чих зүгээр юм байна. Байгууллагууд энийг хэрэгжүүлээд байна. Хэрэгжүүлснээр айгүй айтайхан айтайхан юмнууд нь сайжраад байгаа гэж штеп. Гэт нэг санаачлаг гаргасан хүн ингээ ялан доногдоод те чи наад стандартаа тэгвэл өөрөө хэрэгжүүл те ахлаад хэрэгжүүл мэрэгжүүлгээд ингээ нэг юм ажилд утсан явж идэг штеп те. Тэгээ ганцаархна ингээ нэг санаачлаг гаргаснараа ингээ юунд ажилд ногтцсон гэвч идэг. Тэгэхээр энэ нөгөө нэг эгээр юу гэж хэлэхэд байна гэхээр ганцхан хүн энэ стандартыг хэрэгжүүлдэг юм аа. Энэ стандартыг бий болгоод энэ стандартыг байгууллагад нутгшуулаад энийг ингээ хэрэгждэг стандарт ингээ болгоод явхад хүн болгоны оролцоо чухал байдаг юм аа гэдгийг ойлгох хэрэгтэй. Энэ ингээ зөвлөх хүчлээ ингээ үзүүлээд явж байхад байгууллагад юу гэж ойлгодог вэ гэхээр юу өөрийн ажлаа ингээ өөрийн ажил би ажлаа хийж байна. Хажуугаар нь нэмэх нь аясогийн ажил хийж байна гэж яриад идэх байхгүй гэж ойлгоод идэв. Энэ бол буруу ойлголт. Энэ ISO стандарт гэдэг байгаа чинь таны хэний ч байсан хамаагүй тэр борлуулалтын, борлуулалт маркетингийн ажилтан байна уу? Эсвэл харилцагчийн үйлчлэгээний ажилтан байна уу? Эсвэл тэр ярав байна уу? Нэгтлэн байна уу? Тэ? Мэдхгүй хамаагүй. Бүх ажилтны танай байгууллагын чинь үйл ажиллагаанд тогтоож байгаа юм стандартчууд ээ. Танай байгуулга өөрөө энэ шаардлагыг хангах чагаа. Тэгэхээр таны үйл ажиллагаа таны ажлын байран дээр хийж байгаа үйл ажиллагааг чинь сайжруулах гэдэг нь гэсэн үг. Тэгэхээр өөрийн ажил дээр нэмэх нь ISO-гийн ажил гэж юусоо ойлгож болохгүй гэсэн үг. ISO стандарт гэдэг нь таны ажлыг сайжруулах гэж байна л гэсэн үг. Огт тусдаа шал өөр зүйл гэж юус бодож болохгүй гэсэн үг. Тэр бол өөртөө 100% буруу ойлголт гэсэн үг. За энэ дөрөвт нь процесс суурилсан сэтгэлийг бий болгох шүү гэж. Процесс суурилсан шүү гэж. За энэ дээр юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр нөгөө компани үүсгэн байгуулагч гэдэг юм уус компани төхөөр урт удаан хугацаанд ажиллаж байгаа ажилтнууд тухайн байгууллагын үйл ажиллагааны онцлогийг маш сайн мэдчихэдэг. Яавал яан тэгсний дараа ингэсний дараа ингэ хэрвээ энэ ингээгүү тохиолдолд ингэн гэд ингээд юм толгой дотор нь байж дээ. Тэгэхээр энэ толгой дотор байгаа зүйлийг бид нэр буулгах шүү. Буулгана. Буулгах буюу процесс map буюу энэ процессын зураглалыг гаргана шүү. Процесс matrix буюу энэ процесс дээрх үзүүлэлтүүд энэ бүгдийг тодорхойлно шүү. Ингэснээрээ ямар нэгэн хүнээс хамааралтай биш. Процессээс хамааралтай байгуулах болно шүү гэдгийг стандарт гэдэг нь өөрөө стандартын нэг зарчим болдог. За тэр нь яг юу гэдэг байв гэхээр нөгөө урт удаан хугацаанд ажилласан хүмүүсийн толгой дотор л байж идэг те. Тэгвэл шинээр орж ирсэн ажилтан яах юм бэ? Тэр хүн ажлаа мэддэг хүн магадгүй амралт чөлөө аваад ингээд эмнэлэг домлох төвдөг чи гэдэг юм амралт зөвлөлд яваад ингээд байхгүй байлаа гэж бодоход тэр хүний хийж байгаа ажлыг тэр хүний толгойд юу байдгийг дараагийн хүн мэдэхгүй шүү дээ, тийм үү? Мэдэхгүй. Мэдэхгүй байх тохиолдол зөндөө. За мэддэг байлаа гэхэд бүрэн дүүрэн хэмжээнд мэддэггүй бол бас оо тутагдaltaй. Тэгэхээр хинч хизээч яаж орж ирсэн процессыг тодорхой байх хэрэгтэй. Танай байгууллагын чинь үндсэн процесс яг юу юм бэ? Үндсэн процесс нь яг юу юм? За тэрийг дэмжиж байгаа процесс нь яг юу юм? Дэмжих процессыуд нь юу юм бэ гэдгийг тодорхойлно. За энэ тодорхойлолт яг сайн газрын зураг шиг сайхан зааш зураглал шүү дээ. Процесс map гэдэг нь. За эхлээл одоо юу гэдгийг за юу байлаа гэж үтээ. Одоо нэг за юу ч юм те за нэг байгууллага нэг үйлдвэрлэлийн байгууллага байлаа гэж үтээ. За ноос нолон ноолрын эдлэл үйлдвэрлэлийн байгууллага байлаа гэж үтээ. За манай үндсэн процесс бол ерөөсөө нөгөө ноос ноолрын эдлэл үйлдвэрлэх шүү дээ. За энэ процессын эхлэл нь юу юм бэ? Ерөөсөө захиалга аваа л эхлэх шүү дээ. Захиалга авах. Захиалга аваа л яах вэ? Захиалга баталгаажуулна. За ингээд яг үндсэн одоо төгөөд материалаар татна. Ингээд үйлдвэрлэлд оруулна. Ингээд цаашаа хэрэглэгчид хөргөнж гэдэг юм уу? Үндсэн процессыг тодорхойлно. Тэгээд тэрэнд дэмжих, туслах процесс нь юу юм бэ гэдгийг тодорхойлно. За тэгвэл энэ процессыг ингээд тодорхойлоод зураглаад гараад ирэхлээр маш том
зүйл бас хийгддэг л дээ. Энэ дээр юу гэхээр нөгөө нэг за энэ процесс дээр хэн энэ процессын эзэн юм бэ? Маш олон зүйлийг ингээд тодорхой болгохыг шаарддаг энэ стандарт. Энэ процессын оролт нь юу вэ? Энэ процессын гаралт нь юу вэ? Энэ процессыг яг хариуцж байгаа ажилтан буюу одоо эзэн нь хий. Энэ процессд ямар одоо түүхийд материал шаардагддгийг буюу ямар нөөц шаардагддгийг. Энэ процессд ямар одоо энэ процессыг одоо хийж яхад ямар баримт бичгийг би дагаж мөрдөх ёстой вэ? Ямар дүрм журмыг багдгүй ямар маягтыг би хөтлөх ёстой вэ? Бөглөх ёстой вэ? Энэ процессын гүйцэтгэлийн хэмжүүр үзүүлэлт нь яг юу вэ? Энэ процесс яг алдаагүй сайхан сайн явлаа гэхийг гэдгийг юугаар хэмжих юм? Хэмжих үзүүлэлт нь яг юу юм? За энэ процесс дээр гардаг эрсдэл нь яг юу юм? Гэх мэтчлэнгээр бид нар ингээд процесс дээрх бүх зүйлийг тодорхойлж гаргаж ирдэг. Процесс суурилсан сэтгэлгээтэй байна. Хүн төвтэй биш те. Процесс суурилсан сэтгэлгээг би болгож болгоно гэж. Тэгэхээр энэ нь болохоор хүнээс хамааралтай биш процессээс хамааралтай болгох. Тэр хүн ажлаасаа гараад явлаа бол тэр ажил нурахгүй. Дараагийн хүн энэ процессыг хараад ямар ч асуудалгүй үргэлжлүүлээд явах ёстой. Тэгхгүйгээр нэг даан гарцсан нөхдөд үүдэг шүү дээ. Нөгөө цалингаар юмх бол би одоо ингээ гарлаа. Намайг өөр байгуулга өндөр цалин өгөө давь гэсэн зөндөл байгуулгад байна гэхэл ингээ даан гарцсан нөхдөд. Энэ би байхгүй л ингээ энэ ажил ингээ нурлаа гэсэн. Эсвэл одоо юу гэдэг чинь удирдлагууд нь тэр хүн энэ хүн ингээ ажлаас гарчхал юм бол ингээл ажил зогсчих юм шиг ойлгоод идэг. Тийм байгууллагууд бол зөндөө л ичдэг. Тэгэл нөгөөх нь ингээл нэг бүр ингээд нэг айх марх уугаал цагаас дандаа хоцордог муу үйлдэл дээрэл үзүүлдэг. Явуул ихлээр явуулж болтгоо. Тэрнээс өөр ажлын мэдэх хүн байхгүй, ажлыг хийх хүн байхгүй. Ийм дүр зураг бол байгууллагууд дээр нийтлэг л ажиглагдчихэйд. Тэгэхээр процесс зөвлөлтсөн сэтгэлгээг бий болгох шүү гэж. За энэ тасралтгүй сайжруулалтын нэг нөгөө нэг сэтгэлгээг бас бий болгоно. Энэ стандартыг байгууллагад хэрэгжүүлснээрээ зөвлөх үйлчилгээг аваад мөнгө төгрөг төлөөд цаг хугацаа зарцуулаад байгууллагатаа ийм стандарт хэрэгжүүллээ гэд нэг л өдөр ингээд зөвлөх үйлчилгээ дууссан гут ингээд гарын дээрээс чи өргөс авсан юм шиг болоод ингээд хамаг юм чин сайжраал бүр ингээд одоо юу гэдэг юм бүр ашиг орлогоч чин ингээд амар нэмэгдээл үйлчлүүлэгч чин нэмэгдээл тийм бол байна гэж байна. Стандартыг хэрэгжүүлснээрээ те тэгээ бүүн болоос тэг гинц сайжрах гэсэн ойлголт байхгүй гэдгийг ойлгох хэрэгтэй. Боёо энэ стандартыг бий болгосноор энэ доктортой хөгжлийн чинь суурийг нь л бий болгох гээд байгаа байхгүй. Байхгүй байсан юм чинь бий болгох гээд байгаа. Байгаад нэг алдаг оног яваад байсан эсвэл тохиромжгүй байсан юм чинь сайжруулах гээд байгаа. Зөв голдролд нь оруулах гээд байгаа. Зөв одоо хүмүүсийн хардггүй байсан юм бийг нь нүдийн нээж өгч хүүшээ та нар энийг хэмждэг болооч ээ. Ингэхгүй бол танаа энэ зартал чинь ингээл гардгараа л гарах гээд штэ гэд. Энэ болгоны тодорхойлж өгөх гээд байгаа байхгүй. Тэгэхээр тасралтгүй сайжраал байна. PDCA циклийг байнга л эргүүлж гээ. Нэг удаа эргүүлээл ингээл амар мундаг болчихно гэсэн ойлголт байхгүй гэдгийг илэрхийлж байгаа боيو. Тасралтгүй л сайжрах хэрэгтэй. За 6 дахь зарчим нь бол нөө evidence based decision making буюу нөгөө тодорхой цорилсан шийдвэр гаргалт гэж байна. Тодорхой цорилсан шийдвэр гаргалт. Хин нэгэн амар нөгөө амны фигур сайтай сай ярьж чаддаг эсвэл удирдлагт хэтэрхий ойрхон байдаг чихэнд нь юм дуулгаж чаддаг хүний үгээр л яваад идэг штэ зарим удирдлагууд. Ерөөсөө энийг л одоо ажлаас гарахгүй л ерөөсө бүтэхгүй гэхэл ингээл тэр хүн ингээл хилэнгүүд нэрэл тийм болоо гэж хэвэл удирдлагын санаа бодлын хувьч гэдэг юм. Эсвэл одоо юу гэдэг юм? Оо манайх ингээл нэг энэ түүхийн материал үнээр одоо энэ түүхийн материалаас улаал манайх ингээл эн машин тануу төхөөрөмж живдрээд байгаа аахгүй юу? Тэгэл ингээд тэгээд байгаа юм ингээд хүний амаар ингээд шийдвэр гаргахгүй шүү гэж хаана. Энэ заавал нотлогоо буюу дата мэдээлэлд. Заавал мэдээлэл дата мэдээлэлд цуурлаж, нотлогоо нь цуурлж ээж удирдлагын шийдвэр гаргана шүү гэж байгаа. За энийг болвол одоо хэрэгжүүлэхийн тулд бид нар байгууллага дээр маш олон нэг хяналтын тогтолцоонуудыг бас бий болгодог. Ялтын процессыг бий болгодог. А баримтжуулсан мэдээллүүдийг хөтэлдэг. Одоо тэгжээч дата мэдээллүүдийг үүсгэдэг. Одоо юу гэдэг нь жишээ нь ингээд манай ажилтнууд чи гэдэг юм за хэрэглэгчд аягүйх гомдол гаргаад байна.
хэрэглэгчд аягүйх гомдол гаргаад байна. А танай үйлчлэгээний ажилтнууд ба үйлчлүүлэгчдийн юу чин харилцаа хандлага нь аягүй муу байд гэдэг ингээд байнга гомдол гаргаад байна. Энэ нь бол тэр хүнээс хамааралтай. Тэр хүн л ингээд бусдынгаа төрхрэл ийм байдал гаргаж байгаа. Тэгэд ингээд хүн хоёрын үзмжээ дүгнэлтээр биш. Тэ мэ? Хэрэглэгчийн тэр сэтгэл ханамжийн судалгааг аваа судалгааны дүгнэлтэн дээр юу гэж гарсан юм? Тэрэндээ суурилж шийдвэр гаргав. Зүгээр нэг хүний сэтгэлгээ тэр нэг хүний үзмжээр эсвэл одоо юу гэдэг нь юу гэж хэлэх вэ? Өөрийнх нь тэр ойлголтоор тийм дүгнэлт гарахгүй шүү л гэсэн санаа. Яг мэдээж шийдвэр гаргалтууд бол хатсангуй нөгөө нэг юу л да? Шийдвэр гаргалтууд бол бүх зүйл дээр л нотлохоо шаардаад байна бол гэж байхгүй шүү. Бид нар ямар ямар зүйл дээр бид нар дата мэдээлэлдээс үндэслэж шийдвэр гаргах юм. Гэдгийг нь бол хатсангуй ойлголттэй. За. За тэгээд нотлохын зөвлөсөн шийдвэр гаргалтыг хийж ээ. За мөн энэ дээр бас би нэмээд юм хэлэхэд бол шийдвэр гаргахдаа альва нэг асуудал гарсан тохиолдолд зүгээр бид нэр гал унтраагаад өнгөрөхгүй шүү. Гал унтраагаал өнгөрдөг шүү дээ. Альва нэг алдаа, зөрчил, дутагдал ямар нэг юм гаргахад гал унтраагаал өнгөрдөг гэхгүй ээ. Энэ алдааг дахиж гаргахгүй тулд бид нар үндсэн шалтгааныг нь олж явах ёстой. Үндсэн шалтгааныг нь олё шүү. Энэ олё шүү. Тэгэхээр энэ стандарт бас их гой гой юмыг аюулгүй шингээсэн байж идэг. За тэгээд долоот нь болохоор хамтын ажиллагааны менежмент буюу бүх хүн энэ дээр нөгөө нэг оролцноо. Бүх төвшөндөө энийг ажил хэрэг болгоноо. Гисэн үндсэн ийм долоон зарчим дээр энэ стандарт өөрөө суурилдаг юм аа. За тэгээд нөгөө нэг ISO хэрэгжүүлсэн байгууллагуудын талаар та нар сайн муу юунуудыг зөндөө сонсч ирсэн байлгүй те. Туршлагуудыг яриануудыг дүгнэлтүүдийг зөндөө сонсч ирсэн. Өө ин ISO нэвтрүүлэх гэж баахан бичиг цаас уулт юм байлээ шүү дээ. Мэдхгүй нэг баахан л бичиг цааслах гэдэг юм лээ тэр нь хэрэгждэг хэрэгждэггүй байл те. Тэгэхээр нөгөө нэг энэ стандартын өөрийнх нь мөн чанарыг ойлгоод байгууллагатаа өөрөө өөртөө тохирсон хэмжээнд таарсан хэмжээнд нийцүүлж стандартыг нутгшуулаад бий болгоод ингээд хэрэгжүүлээд явах юм бол энэ маш үр дүнтэй, маш гоё стандарт. Маш гоё стандарт энэ стандарт. Тэгээд энэ стандартыг ер нь бол тухайн байгууллагад хэрэгжүүлээд ингэж явж байхад энэ хэрэгжүүлэлтийн төслийн багт байсан нөхдүүд бол айгүй гоё юу яд нь штэ. Бараг яг хөдөлчөнд бол бараг л нөгөө бизнесийн удирдлагаар бараг мэрэгшээд 4 жилийн сураад эсвэл магистр хамгаалаад дуусч байгаа дайны тийм мэдлэгийг тийм системтэй мэдлэгийг олж авдаг. Маш гоё юм стандарт гэж яддаг. За нэг үндсэндээ бол өнөөдөр та бүхэнд ярих гэсэн асуудал маань энэ хурж ийн. За цаг бас нэлээд явсан байна. За үргэлжлүүлээд ярий. Тэгэхээр бол стандартыг хэрэгжүүлснээр маш олон зүйлийг шийддэг. Тэр бичиг цаас гарах уу гэвэл гарна. Бичиг цаасгүй дүрм журам хизэлж хэрэгждэггүй. Бичиг цаасан дээр буугаагүй юм хизэлж хүн одоо юу яадаг вэ? Тэгэхээр тодорхой хэмжээ дээр бичиг цаасны үйлдвэрлэл бол яалтчгүй хийгддэг. Хийгдэх явдал хийгддэг. Хамгийн гол нь тэрийг одоо байгууллагатай хэрэгждэг, хэрэгждэг, хэрэгжилж болдог тохирсон тийм стандарт дүрм журам болгож буулгах бий болгох нь зөвлөхүүдийн ур чадвар, дээрэс нь сэтгэл хандлага зүтгэл, ажилтнуудын бас оролцоо, удирдлагын дэмжлэгээс бол шууд хамааралтай байж болно. За тэгэхээр нөгөө мэдээж энэ одоо сүүлийн үед бол энэ байгууллагын энэ чанарын удирдлагын тогтолцоог хэрэгжүүлснээрээ ямар ач холбогдол бий болоод байна вэ? Доктортой хөгжлийн үндэс болдгоол гэж хамгийн одоо суурь нь амар нэг мундаг юмнуудыг бол амлахгүй шүү. Доктортой хөгжлийн чинь л суурь нь болно гэсэн үг. Бид нар PDCA циклээ эргүүлснээрээ тасралтгүй эргүүлээл явах юм бол бид нар цаг хугацаа явхын ирээр бидний чанар сайжирна, манай үйл ажиллагаа сайжирна, ажилтнуудын ойлголт сайжирна. Тэгэл ингээд бүх юм сайжраад явна гэсэн. Өргөс авах дайны амар лаг болно гэсэн ойлголт биш гэсэн шүү дээ. За, бид нар эрсдлийг олж харж чаддаг. Эрслээ бид нар тооцдог, олж хардаг. Тэрэндээ хариу арга хэмжээ авах тийм төлөвлөгөө бас гаргаж чаддаг. Эрсдэл тулгарсан тохиолдолд тэрийн үүрээ даван туулаад гарч чаддаг болตก гэсэн үг. За, мэдээж энэ ISO стандарт нэр
хэрэгжүүлснээр бол маркетингийн бас нэг том зэвсэг болчихж байгаа юм л да. Стандарт хэрэгжүүлсэн байгууллагууд бол за окей, эднийх стандарт хэрэгжүүлсэн байгаа юм чинь дотоод хяналтаа бол хийдэг байгаа. Эднийх тэгдэг байгаа. Ийм хяналтын тогтолцоо бол эднийд байгаа. Гэт ингээд нөгөө долгион ингээд таардаг, долгион ингээд авалцдаг болตก гэсэн. Энэ чухгаараа одоо том том компаниуд одоо хангын нийлүүлэгч, бэлтгэл нийлүүлэгч нартай одоо танаа ISO 9001 стандартны хэрэгжүүлээ гэдэг юм шаардлага тавьчихэд шүү дээ. Жишээ нь оюудлага те хангын нийлүүлэгч нартай 9001 стандартыг хэрэгжүүл гэдэг шаардлагыг тавиад байна. Тэд нар хүссэн үсээгөө хэрэгжүүлэх болоод байгаа хэрэг үү? Хүссэн үсээгөө. Хэрэгжүүлснээрээ нөхдүүд яах вэ? Ядаж нэг долгион дээр нэг дөхөж очих гээд байна шүү дээ. Ажилтнуудыг бол байнга сургаж хөгжүүлэх юм тогтолцоо бүрддгийг гэсэн үг. Тэгэхээр ямар ч ажилтан, ямар ч төгс биш. Ямар ч дадлах туршлагатай ажилтан орж ирээд танай үйл ажиллагааг нэг сэп хийгээл бүр ингээл хэвээр амар гоё болгоно гэсэн ойлголт бол байхгүй. Тэгэхээр энэ нэг ажилтнуудаа байнга сургаж хөгжүүлэх юм тогтолцоо бас бүрддэг. Үгээр хязгаарлагдахгүйгээр маш олон одоо зүйлийг стандарт хэрэгжүүлснээрээ байгууллагад бий болдгоо гэсэн санааг илэрхийлье да. За ингээд миний ярих зүйл ингээд дууслаа. Өнөөдрийн харилцагчийн хаан цагаар та хэдэд 9001 стандартын талаар ерөнхий ойлголт өгөх ийм одоо мэдээлэл өгөх ийм уулзалт болж чадсан болов уу гэж найдаж байна. Тэгээд асуувал хариулъя гэдэг шиг асуулт байна уу? Чатн дээр бичсэн үү? Чат матн дээр юм уу бичсэн юм байна уу? Чатн дээр асуулт ирсэн байна. Стандарт нэвтрүүлгэд ямар үе шатууд байдгүй ээ? Юунаас эхлэх вэ гэсэн байна. За стандартыг бол бид нар үндсэндээ за юу яаж болно? 4 5 6 үе шаттай гэж ойлгож байна. 6 үе шаттай. Стандартыг хэрэгжүүлэх. За эхлэл үе шат. Эхлэл үе шатн дээр бол нөгөө ерөнхийдөө нөгөө нэг байгууллага ойлголцсон гэсэн үг шүү дээ. Одоо жишээ нь зөвлөх үйлчилгээний байгууллага, зөвлөх үйлчилгээ авч байгаа байгуул хоёр хоорондоо ойлголцоор нэгтгэх нь бид юу хүсэж байгаа, бид нар юу өгөх гээд байгаа. За танай байгууллага ямар одоо төвшөнд явж байгаа байгуулгын тэрийг чинь бид нар харьяа судлаа. За тэгээд танай дээр тэгвэл стандартын танах энэ шаардлагуудыг хангасан байгаа юм чинь бид нар энэ шаардлагуудыг хангахад чинь туслаж ажиллая гэдэг ингээд нэг эхлэл гэрээ хэлцэл байгуулах ойлголцох эхлэл үе шат гэж үйдэг. За энэ бол ингээд бичих цаасны ажил ингээд нэг gap map хийх мэх гэдэг юм уу шатууд гэж үйдэг. Зөвний шинжилгээ хийх мэх гэдэг үе шатууд гэж ажлууд гэж үйдэг. За дараагийн үе шат. За энэ эхлэл үе шат бол тэгээд ингээд дуусчихна гэрээ хийгээд дууснараа эхлэл үе шат дуусна гэсэн үг. За түрүүнд ярьсан PDCA цикл менежментийн суур ойлголт. Энэ нөгөө нэг төлөвлөхий шалгах сайжруулах гэдэг энэ циклд чинь өөрөө зөвлөх үйлчилгээний үндсэн үе шатууд хуваагдчихдаг. За зөвлөх үйлчилгээг ний одоо тухайн стандарт хэрэгжүүлэгч байгууллага ямар чиглэл салбар одоо ямар чиглэлээр үйл ажиллагаа хийд хичнээн хүнтэй хичнээн салбартайгаас хамаарад стандартыг хэдийн хугацаанд зөвлөх үйлчилгээ хэрэгтэй вэ гэс шалтгаалаад энэ үе шатууд өөрөө хугацаанд хуваагдаад явчихдаг. За хамгийн доотл нь стандартыг хамгийн доотлоо 6 сарын хугацаанд хэрэгжүүлэхийг бид одоо зөвлөдөг. Боёо зөвлөх үйлчилгээний үргэлжлэх хугацаа хамгийн багадаа 6 сар байдаг. Түүнээс нэмэх нь нэмэгдэж явчихдаг гэсэн. За энэ 6 сарын хугацааны хамгийн их цагийг буюу дийлэнх хэсгийг буюу тал хувийг одоо 3 сарын нь бол төлөвлөлтийн үе шатанд хийгддэг бид нар. Төлөвлөлтийн үе шатанд бид нар маш олон зүйлийг бий болгодог. Нөгөө байгууллага чинь байхгүй байсан нь процессын зураглал ингээд процесс үзүүлэлтийн тодорхойлох, элдв янзын дүрм журмыг боолгох бүх юм ингээд хийх ажлууд нь төлөвлөлтийн үе шатанд маш их ажлууд хийгддэг. За тэгээд нөгөө нэг төлөвлөлтийн үе шатанд хийсэн тэр дүрм журм ине тэр юмудаа бид нар чинь бас энэ хөрсөн дээрээ бууж ийнүү яг ингээд хэрэглээд үзчихтэй. Тэгэхээр хэрэгжүүлэлтийн үе шат маань тухайн дүрм журм ингээд батлагдсанаас хойш хугацаагаар шууд хэрэгжүүлж эхэлдэг үү? Хэрэгжээд эхэлдэг буюу за яг оноож өгсөн нь бол 2 сар. Оноож өгсөн нь 2 сар. Тэгээд энэ 2 сарын хугацаанд нөгөө төлөвлөлтийн үе шаттаасаа хүртэл эхэлсэн, хэрэгжүүлээд эхэлсэн үйл ажиллагаанд бас зөндөө биш үү? Ингээд 2 сар явагдана. Тэгээд
хяналт сайжруул хяналтын үе шат буюу дотоод аудит хийх болон хяналт сайжруулалтын энэ хоёр үе шат нь болохоор сүүлийнхэн сард ордог гэсэн. 6 дахь сард ордог. Ингээд төлөвлөгийн шалгах сайжруулалт буюу энэ гэрээсээ цикл чинь ингээд 6 сарын хугацаанд хэрэгжин. Ой зөвлөхүүдтэй хамтдаа ингээд гэрээсээ циклийг эргүүлгээ гэсэн. За ингээд 5 үе шат болсон. 6 дахь үе шат нь болохоор бид төслийг зөвлөх үйлчилгээг үзүүлчээд дууслаа гэж бодоход манай зөвлөх үйлчилгээ хэр одоо амжилттай болвоо гэдгийг одоо манай зөвлөх үйлчилгээний observe consultant-аас хяналтын аудит хийдгээ. Жишээ нь би танай байгууллага дээр зөвлөхөөр ажиллалаа гэж үү 6 сарын хугацаанд нотолтоод ингээд зөвлөх үйлчилгээ үзүүлсэн байлаа гэж бодоход миний үзүүлсэн зөвлөх үйлчилгээ хэр амжилттай болсон юм бэ? Би сайн зөвлөж чадсан уу? Нөгөө байгууллага сайн зөвлөгөө авч чадсан уу? Одоо ямар зүйл дээр асуудал байна вэ? Үр дүн хэр байсан бэ гэдгийг хэмжих үнэлэх зорилгоор манай дотоод ийм процесс үүдэг. Тэр нь хяналтын аудитыг хийдэг. Надаас өөр зөвлөхийг буюу өөр аудиторыг танай байгууллага руу томилоод энэ зөвлөх үйлчилгээний үр дүн хэмждэг гэсэн үг. Хэмжээд хөндлөнгийн буюу одоо хяналтын аудит хийж шít энэ хяналтын аудит энэ зөвлөх муу ажилласан байна. Эсвэл энэ зөвлөх шаардлага тавиад бүх зүйлийг зааж шилж өгөөд байхад энэ байгууллага өөртөө ингэж ажилласан байна. Ингэж ажиллахдаа энэ нь бол сайн байна. Энэ нь муу байна гэдэг ингээд хяналтын аудит хийдгээ гэсэн үг. Энэ бол төслийг хаах үе шат. Хяналтын аудит хийдэг. Ийм үе шаттайгаар явагддаг. За ингээд энэ үе шат дуусны дараа бол одоо бид хамгийн одоо сүүлийн одоо 7-р үе шат нь юм. Тэр нь бол юу л да танайхын стандартыг хэрэгжүүлсэн байгууллага манайхын стандартыг хэрэгжүүлчлээ гэдгээ хөндлөнгийн баталгаажилтын байгууллагаар баталгаажуулдаг. Тэр нь сертификат олгох эрх хэмжээний ийм олуулсан байгууллагууд байж идэх гэсэн үг. Заавал олуулсан их биш л дээ. Магдгүй танайхын 9001 стандарт хэрэгжүүлсэн гэдгээ дотоодын одоо баталгаажилтын газраар буюу одоо стандартлал хэмжилтийн газраар баталгаажуулж болно. Үн өртгийн хувьд хямд Монголд очихын төгөлдөр. Үгүй ээ манайх олон улсад хүлээн зөвшөөрөгдөн олон улсын хэмжээнд манай сертификат гэрчлэлийн хүчин төгөлдөр байх ёстой юм аа. Олон улсын хэмжээнд байна гэх юм бол одоо гадны аудитыг захиална гэсэн үг хэвгүй. Өөрөнд би нөгөө нэг байгууллагын танилцуулга дээр хэлээд ирсэн. PECB байгуулгыг захиалжулж гин, Tour Island-ийг захиалжулж гин гэд ийм хөндлөнгийн байгууллагуудаар танах юугаа хийлэгдэх гэсэн баталгаажилтаа хийлэгдэх гэсэн. Ингээд тэр хөндлөнгийн байгууллага чинь баталгаажилт хийгээд танад сертификат олох уу, олохгүй юу гэдгийг шийдээд за окей олохыг ингээд явуулдаг гэсэн. Ийм үе шатуд байдгаа гэсэн. За, сарын туяа оролцогч маань асуулт асуухаар гараа өргөсөн байна. За. Байна уу? Байна, тийм асуух юм аа. Шийдэл болохоор одоо ISO нэвтрүүлснээр тухайн одоо байгууллагын ер нь одоо тэр хилцүүдийн уялдаа холбоо сайжраад одоо бичиг баримт нь ер нь дэжгүй болох уу тий ер нь яа тэгэхээр манай байгууллага дэрэг байхгүй цэцэрлэг юм шаарддаг тэр нь ингээл өө наа чи ингээл 7-ны дараа дахиад өөрчлөгчдөг өө наа чи биш байсан юм байна одоо ийм юм гэдэг ч юм уу тий ер нь бол удирдлагын мэдээлэл хангадаг дунд төвчний менежерд л шүү дээ тэд нь болохоор тэгээл гэнэ юу нүүрчлээ бол ингээл сахил нэг юм хилээл тэр сарын дараанд өөрчлөлтөө гэдэг байхгүй ер нь ал ийм байна ийм юм байна гэлтдэг. Тэгэхээр шийдэ бол тэр юу нүүрчлээ болдог уу ер нь тэр өөрчлөлтөө байгаа замбраагүй байна гэсэн үг үү эсвэл яаж нэ гэсэн үг ер нь ал. За тэгэхээр нөгөө нэг байгууллагын уялдаа холбоо харилцаа холбоо сайжрах уу гэдэг ингээд чинь тэг. Тэгэхээр бид нар нөгөө нэг тодорхой юмн дээрээс л үл ойлголт тодорхой бус юмн дээрээс л үл ойлголт үүсдэг тийм хин юу хизээ яаж хийх гээд байгаа гэдэг тодорхой бус үүрэг даалгавар тодорхой бус байдлаас л үл ойлголт гарч тэгэл нөгөө гомдохгүй янз янзын асуудал ажлын гүйцэтгэл чанар бүтээмж гэл аюу олон юм яригдчихвэл тэгэхээр бид нар бүх зүйлийг тодорхой ойлгох гээд байгаа байхгүй тийм тодорхой ойлгох гээд байгаа дээр чинь нөгөө процессүүд буюу таны хийх таны оролцдог гар бие оролцдог ажлууд чинь хинд яаж хамаатай байдгийм бэ? Бид процессын зураглал гаргах гэж байгаа, процессын матриц гаргах гэж байгаа. Ингэснээр та ямар процессд яаж оролцдгийг
та яаж ямар үр дүн гарах ёстой байдгийг. Тэгээ тэрийг хинт хизээ яаж тайлгнах юм. Гэт энэ болгоны чинь тодорхой болгож нэгдүгээр төгтөг. Хоёрдугаар мэдээлэл харилцаа холбоог чинь одоо зөв одоо урсгал руу нөрлж өгдөг гэсэн. Нэг юу гэх юм ингээд ямар нэгэн удирдлагаас нэг шийдвэр гарлаа гэхэд яг аль бие усны болж гараагүйг хурал дээр зүгээр ярилцах төдий хэмжээнд багтал тэгцэн юм шиг ингээд мэдээлэл ажилтнууд төгцсөн байх жишээний. Эсвэл ямар нэгэн байдлаар удирдлага одоо за би ингээд удирдлага байлаа. Би захирлч нь байлаа гэж үтээ. Соёлоод би нэг үүрэг даалгавар өгсөн. Нэг үүрэг даалгавар өгөөд тэр үүрэг даалгаврыг ингээд чи миний өрөөнд орч ирээ би чамд үүрэг даалгавар өгөөд тэгээд хоёлаа ингээд за окей болоод ингээд тус тустай ингээд салаад нэг 10 20 минутын дараа ингээд хоёлынгаа хоёланд нь ингээд надад нэг цаас өгөөд чамд нэг цаас өгөөд аа за захирлаа та яг соёлоод ямар үүрэг даалгавар өгсөн бэ тэрийг бичээдгээч а соёлоо олоо захирлаасаа яг ямар үүрэг даалгавар авчва гэдгийг ойлгосноо нэг бичээдгээч гэх юм бол шал хоёр өөр юм гардаг аа ийм тохиол яг баян ийм гэсэн үг шээ л дээ. Гэхдээ ер нь ийм тохиол гардаг. Тэгэхээр энэгээр яг юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр бид нар нөгөө гарч байгаа хинээс ямар мэдээлэл яаж гарч байгаа гэдгийг хин хизээ юу хинд яаж мэдээлэх юм бэ? Ямар суугаар мэдээлэх юм бэ гэдгийг бид нар тодорхой олгодог. Гэхдээ болгодог. За дээрэс нь удирдлагаас өгж байгаа энэ нөгөө үүрэг даалгавар энэ төр юмуудыг албажуулдаг. Бас тийм ийм төр явуулгын явуулдаг, үүрэг даалгаврын цаасаар явуулгын явуулдаг тийм. Ингээд тэгэхгүйгээр нөгөө хилдэг, хилснээ мартчихдаг удирдлагууд. Эсвэл хилснээ шалгадаг уу? Эсвэл хилснээсээ зөрдөг ч гэдэг юм уу? Иймэрхүү юмнууд бол зөндөө л гарч идэг. Тэгээ энийг болвол мэдээлэл харилцаа холбооны матрицаар шийдэн процессын зураглал матрицаар бид нар уялдаа холбоог сайжруулах гэж оролдоно. Ингээл тэгнэ, ингээл ажиллаа л эхлэнэ л дээ. Ажиллаа л явдгийм л да. Тэгээ яг зарим хүмүүсүүд асууж хэлдэг. Үгүй энэ стандартыг чи хэрэгжүүлснээр энэ ажилтнуудын харилцаа хандлагыг сайжруулах болох уу? Манай удирдлагын одоо харилцаа хандлагыг сайжруулах уу гэдэг нэг сонио асуултууд бас асуудаг. Яа. Эй, за, дараа нь. Өөр стандарт асуулт суугасан. За. Стандарт тэмцэлцүүлсэн газар байна шүү дээ, Монгол улсын. Эднийх нөгөө нэг олон улсын IF-ийн гишүүд болчихсон учраас одоо стандарт тэмцэлцүүлсэн газар та баталгаажилт хийлгсэн газруудын одоо стандарт одоо министр бас зүгээр ISO стандарт аль аль нь хүчтэй одоо олон улсад гарсан ч хүчтэй, Монгол улсдаа ч хүчтэй гэж ер нь 19-20 оноос албан ёсоор зарлаад байгаа. Энэ нь ямар ч та юм бол нэг үний юм уу? Эсвэл худлаа тэд нар бод төсөн байт юм болов уу? За яг энийг бол Аха. Тий. Яг сүүлийн үед сүүлийн 19-20 оны үед бол тийм яриа бол зөндөө яригдсан. Энийг бол яг нэг мэдээж стандарт хэмжилтэн газар учраас энийг бол ор тас худлаа яриа те өөрсдөө рекламдж маркетинг хийн гэсэн ойлголт бол байхгүй байх гэж бодож байна. Гэхдээ энийг бол баталгаа нотлогыг нь бол асууж лавлаж. Одоо чинь юм байгаа байхгүй. Манай 19 онд оксас 18,001 байж тээ 45,001 өмнөх стандарт. Тий. Тэр стандартын нөгөө стандарт төлөвлөсөн бүдэр баталгаажилт хийлгээд тэр 10 сард нь хэрэгжлээ авсан. Яг тэр үед нөгөө нэг IF-ийн гишүүнээр хэлсэн юм байлээ. Тэгээд манай дээр гаргасан стандарт болохоор за танаа одоо энэ байгууллагад стандарт анхны юм гишүүний тэмдэгтэй гарч байна. Тэгэхээр та нар одоо бүх юм бас олон улс төлөөн шүрэлтлээ шүү гэсэн үг яасан. Тэгээд манай дээр бол жишээ нь одоо байдаг байхгүй. Тэгээд IF гээд нэг тэмдэглэг нь нэгээр байхгүй. Тэгэхээр одоо би чинь байгаа. Аха. Тэмдэглэг нь байгаа юм. Тэгэхээр одоо би энэ стандартыг жишээ нь манайх олон улс шүр 0 гэж ойлгоод байгаа байхгүй. Аха. Тэгээ. Окей. Тэгэхээр тийм юу яаж байгаа тохиолдол тэгээд IAF хүлэн зөвшөөрөгдсөн тохиолдол манайх стандарт хэмжилтэн газар маань үнэхээр тэгээд хүчтэй хүлэн зөвшөөрөгдөв тэрэндээ яг гишүүнээр болоод хүлэн зөвшөөрөгдөд ингээд явж байгаа тохиолдол бол тийм яг тийм хэмжээнд хүрсэн бол сайн байна. За оллаа энэ гэсэн. За. Тэгэхээр маань ерөнхийдөө энэ шимэг нэг стандартын талаар ерөнхий нэг ойлголт мэдээллийг авч чадв уу? Чадлаа. Мм.
Тэгээд өөр бас энэ харилцагчийн энэ цаг маань бол ер нь бол юу гэх юм сургалт бол биш тийм ээ. Мэдээлэл өгж байгаа юм уу гэж ойлгож байна. Тэгээд чөлөөтэйгээр асуулт хариултанд хариулах ийм багшны асуулт асууж болох уу? За. Одоо нөгөө нэг Монгол улсын төрийн байгууллагууд сүүлийн үед эмнэлэг за засгийн томын газрт гэдэг юм уу ийм байгууллагууд 9000-ийг ялангуяа нэвтрүүлж байгаа тийм ээ. Аа сүүлд бас Монгол банк яжсан. А тэгээд ер нь гадаадын ялангуяа өндөр хөгжсөн одоо стандарт нэвтсэн гадаад улс орнууд ч юм уу төрийн байгууллага нь одоо хэрэг байдгийг одоо яг манайд хувийн хөвсөл болдог шүү дээ нөгөө бизнесийн тэгээд удирдлагын тогтолцоо тэ орчин үеийн менежментийг сайжруулах гэдэг утгаараа тэгээд тэр нөгөө яг стандартын нөгөө нэг одоо англич гэдэг юм уу энэ улсууд нь өөрсдөө нөгөө төрийн байгууллага нь ям хо байдалтай байдığım бол эсвэл хувийн хөвсөлнө ингээд амгаалсан байдалтай байдığım бол аа энэ дээр тийм судалгаа ч юм уу тиймэрхүү юу байдгүй. За олон улсад яг ер нь бол энэ стандартыг өөрөө төр хувийн хөвсөл одоо үл хамааран за тухайн одоо байгууллагын компани эсвэл байгууллагын үйл ажиллагааны чиглэл хүч салбар тооноос үл хамааран энэ стандартыг хэрэгжүүлж болдог учраас төрийн байгууллагын хувийн хөвсөлийнх нь л хэрэгжүүлнэ гэсэн ойлголт бол байхгүй. Энэ стандартыг яг үндсэн мөн чанараар нь одоо ойлгоод яг сайх ажил хэрэгэд хэрэг болгоод ингээд төрийн байгууллага хэрэгжүүлээд төтгшүүлээд ингээд явж байгаа бол бас их сайн одоо зүйл болоод шүү дээ. Одоо сүүлийн үед бол Монголд бол төрийн байгууллагууд бол айгүй их энэ стандартыг хэрэгжүүлэх шийдвэр гаргаж байна, хэрэгжүүлж байна. Энийг их сайхан өөрсдөдөө тохирсон байдлаар ингээд гаргаад явах юм бол сайн хэрэг. А олон улсад бол бас яг энэ төр хувийн хөвшил бас хосолсон байдлаар л ингээд явж байгаа. Тэрнээс шүүл олон улсад бол зөвхөн хувийн хөвшлийнхэн л энэ стандартыг хэрэгжүүлдэг гэсэн ойлголт бол байхгүй. А яг надад бол шууд танилцуулах тэр улсын тэдэн одоо төрийн байгууллага хэрэгжүүлсэн энэ улсын эдэн хувийн хөвшил хэрэгжүүлсэн гэсэн тийм одоо тоо мэдээллийг бол яг одоо бол хэлэх боломжгүй байна тийм. Хараад бол хэлж болно тийм байна. Тэгэхээр аль талдаа төр хувийн хөвшилнээс үл хамааран энэ стандартыг хэрэгжүүлж болно гэсэн сонь. Аа. Сайн байна уу? Нэг юм асууж болохоо. За. Аа манай хүнсний чиглэлийн үйлдвэр үйлчилгээ явуулдаг байгууллага байгаа. Аа тэгээд нөгөө CAC 22 дээр нэвтрүүлсэн бүх хэдүүдийг ISO нэвтрсний дараа хэрэглэх гэхээр зөрчил үүсэн шүү дээ тийм ээ. CAC 22 дээр тусгагдсан хүнсний бүтээгдэхүүнийг л яг хэрэглэнэ гэж ойлгуулж байна. Тэрнээс өөр тусгагдаагүй хүнсний нэмэлт ч юм уу хүнсний түүхий бүтээгдэхүүнийг хэрэглэх боломжгүй гэсэн үг. Асуултын нэг сайн бас ойлгосонгүй би жоохон алдчих шиг болчихлоо. Аа тийм. CAC 22 дээр тусгагдсан хүнсний нэмэлт болон хүнсний түүхий бүтээгдэхүүнүүдийг ISO нэвтрсэний дараа хэрэглэн тусгагдаагүй бүтээгдэхүүн байвал түүнийг хэрэглэж болохгүй гэсэн заалт орж ирэхгүй үгүй юу? Тийм байх байхгүй. ISO нэвтрсэний дараа бол тийм бол байхгүй юу? Тийм, ISO нэвтрүүлсний дараа бол тэгнэ гэсэн ойлголт байна. Магадгүй тухайн компани гарал үүсгэлэн ч юм уу тодорхой хүнсний түүхий бүтээгдэхүүн байх юм бол манайх хэрэглэж болно л гэсэн үг юм байна тийм үү? Тэгэхдээ нөгөө стандарт Монгол улсын стандарт ч өөр аймаг нөгөө хумигдмал шүү дээ. Яг тийм нийт шинээр гарч ирсэн хүнсний бүтээгдэхүүн, түүхий нэмэлтүүд маань ингээд шинэлэг юм сэдэд хий гэхээр тэр маань нөгөө хуулиндаа тусгагдаагүй байхгүй гэдэг учраас жоохон хэцүү санагдаад идэг л да. Тэрэн дээр яах вэ? Ямар арга хэмжээ авбал зүгээр вэ? Одоо мэрэгжлийн хэлтийн байгууллага бол манайхыг тиймэрхүү юм дээр бол одоо нөгөө шахан шаардах асуудал гарч ирээд идэх байхгүй юу? Энэ юм салбарын зохицуулалт маш муу. Стандартууд нь одоо хуучирсан эсвэл бүр огт байхгүй ийм салбар зөндөө ижидэг. Тэгэхээр энэ дээр бол яг нэг юм бид нар одоо төргийг хүлээгээд ингээд те гаргахыг хүлээгээд ингээд суух биш. Бид нар боломжит сайн хувилбаруудыг буюу өөртөө судалж агаад тэрийг орчуулад ингээд үндэсний стандарт болгож ингээд батлах ийм болцоо бол байж идэг. Одоо жишээ нь ихтэл одоо цорын ганц үйл ажиллагаа явуулдаг хүүхдийн парк гэдэл байж штэ те. Монгол улсын хэмжээнд ганцхан л ингээд том хэмжээнд одоо amusement park гэдэг утгаараа явуулж байгаа хүүхдийн парк. Яг хөдөө орон нутгуудад ганц нэг хотуудад жижиг юм байдаг л да. Тэгэхээр яг энэтэй адилхнаар ингээд тухайн ингээд салбарын стандарт батлагдаагүй байхгүй ийм салбар зөндөө үйж идэг.
Тэгэхээр энэ дээр болохоор юу гэж зөвлөдөг вэ гэхээр энэ бусад өнтэй өндөр хөгжилтэй ч гэдэг юм эсвэл ийм сайн стандартуудыг судлаад энийг орчуулад энийг Монголын стандарт болгоход одоо хувийн хвшлийнхэн өөртөө л одоо явж хөөцөлдөж энийг юу яахгүй бол стандарт болгож батлаж авахгүй бол юу яах гээд юу яагаад байна нэг юуны юу лээ бухны доотлогыг харж юу турж өгөх нь гэдэг шиг хүлэгэл явах юм бол ингээл хүлэгэл байна гэсэн үг байхгүй тийм тэгэхээр өөртөө бас ажиллах хэрэгцээтэй бас байна Аха зөв зөв өөртөө судлаад орчуулад баталгаажилтаа хийчих юм бол бас асуудалгүй гэж ойлгож болох юм байна тий. Магадгүй нөгөөд нэг стандарт эмчилгээний газраас ч мэрэгжлийн хяналтын тэр хяналтын хууц тэр зүйл дээр нь манай хэрэгжилж байгаа түүхийд ч юм уу бүтээгдэхүүн нэмэлт байхгүй тохиолдолд унах хэрэгсэл гардаг учраас нөгөө компани хамгаалагч юм уу тий өөрсдийгөө зөвтгөх талаас яг бид нар гаралгүйслийн гэрчилгээ бухайн бүтээгдэхүүний сертификат гэл юмыг нэхэгдэж авж байгаа боловч энэ маань одоо КАК 102 дээр байхгүй байх энэ стандарттай байхгүй байх гэдгийг юм шантажлах юмуд маш их гардаг байхгүй юу Тэгэхээр энийг маш хурдан хугацаагаар ингэ зөвшөөрлөе гэвэл өөртөө л орлох хийх юм байна. Төрийг хүлээвэл хэн бүтэхгүй юм байна. Тийм байна. Хүлээгээл байна гэсэн үг. Аха. Зөв зөв. Манай Монголд чинь юу яд гэжтэй бас одоо үндэсний стандарт нь ингээ хуучирсан. Аха. Үндэсний стандарт нь ингээ хуучраад ингээ хуучирсан. А гэтэл байгууллагын дотоод стандарт нь бүр нэг үндэсний стандартаа бүр давтсан. Даваад бүр ингээ чангарсан, сайжирсан. Тийм дотоод стандарт сайжирсан байгууллагууд бас байдаг. Тэгэхээр нөгөө нэг өөрсдөө хөгжүүлэх бол өөртөө л сэтгэж юу яахгүй бол болохгүй гадаа шүү дээ. Тэгвэл баярлаа. За. За тийм байна. За чат дээр орж ирсэн асуултууд байна. За. А нефтийн салбарт ISO нэвтрүүлсэн туршлага байгаа юу? Аа. ISO нэвтрүүлэхэд ундаж хугацаа хэдий хэр байдаг вэ? Аа. За. ISO түрүүнд хэлсэн ямар стандартаас шалтгаалаад ямар байгууллаг дээр ажиллаж байгаа шалтгаалаад хугацаа бол харилцан адилгүй байдаг гэдгсэн. Тэгэхээр 1001 стандартын хувьд тухайн байгууллаг дээр энэ стандарт хэрэгжүүлэх хугацаа доотлон 6 сар байдаг. Доот талын 6 сар. Тэгээд 6-аас үзээ 7-8 сар гэдэг ингээд явдаг. Аа нефтийн салбар гэсэн тий. Аа яг энэ асуултыг бараг салбар болгоныхаа асуудаг гэсэн үг тий. Та нар эмийн үйлдвэрт эмийн салбарт ажиллаж үзсэн үү? Эсвэл эмнэлгийн байгууллагад ажиллаж үзсэн үү? Та нар барилга угсралтад ажилласан үү? Нефтэд ажилласан үү гэв. Аа нефтийн салбарт манайх бол би бол ажиллаж байгаагүй. Аа юу бид нар ч одоо яг үнэндээ бол нөгөө юу л гэсэн үг л дээ энэ стандарт буюу энэ стандартын шаардлагын тогтолцоогоо мэдж байгаа учраас ямар салбраас үл хамааран салбарт хамаарахгүйгээр бид нэр ороод ажиллаа зөвлөх ийм одоо болцоотой байдаг. Тэр ч утгаараа ингээд салбар салбарын мэдлгүүд тэлэл ингээд явж байгаа юм байна. Тэгэхээр энэ дээр бол салбарын туршлага гэж асуухаас илүү тэгэр одоо зөвлөх үйлчлэгийн туршлага чинь хэр байсан бэ гэвэл илүү бас зүгээр байх болов гэж бодчих. Одоо жишээ миний ажиллаж исэн салбарууд бол минийх болон байгуулгын ажиллаж исэн салбарууд бол зөндөө олон салбарыг боловсрал за тэгээ хүнс за хүнс барилга за тэгэл янз бүрийн салбарууд дээр ингээл ажиллаж исэн үйлчилгээ. Миний хувьд бол нефтр бол орж байгаагүй. Тэгээ нөгөө нэг процесс нь угаасаа систем стандартын шаардлага нь угаасаа тодорхой байгаа учраас хүний ажилдаа ороод ирэх бүр үлээж ирэх. Тодорхой учраас нөгөө салбарын туршлага бол айхтар шаарддаг юм аа. Салбар таа мэдчихээн. Тухайн одоо байгууллагын ажилтнууд бол салбараа мэдчихээн, бид стандартаа мэдчихээн. Ингээд л хамтарч ажилладаг гэсэн үг дээ. А ISO нэвтрүүлэх дундаж өртөг зардал хэд орчим байдаг вэ гэсэн байна. За дундаж өртөг зардлын хувьд би бол шууд нөгөө нэг энэчнээс титэн төгөргөө гэж хэлэх боломжгүй. Энэ юунаас хамаарад харилцан адилгүй өөр өөр байдаг вэ гэхээр тухайн компани нөгөө үйл ажиллагааны чиглэл хүний тоо салбарын тооноос хамаарад дээрэс нь
Энэ байгуулгын нөгөө нэг энэ нөгөө завчлаа. Хоолоо нэгчлээ. Чадамж чадвахаас хамаарад үйлчилгээний үнэн санал харьцангуй өөр өөр гардаг. За жишээ нь энэ нөгөө ISO 9001 гэдэг энэ 9001 гэдэг стандарт чинь өөрөө 10 бүлэг шаардлагатай стандарт гэдэг юм байна ингээд. Тэгсэн. Энэ 10 бүлэг шаардлагын зарим нэг шаардлагуудын бол байгуулга хар аяндаа ингээд маш сайн хэрэгжүүлээд явж байгаа. Жишээ байж идэг өөртөө минь сайн мэдэхгүй. Гэхдээ стандартын зарим шаардлагууд маш сайн хэрэгжүүлээд явж идэг. Зарим нь бол одоо зарим шаардлагуудын бол нэг хангалттай хэмжээнд хэрэгжүүлж чадаагүй. Зарим нь огт хэрэгжүүлээгүй ингээд явж идэг л да. Тэгэхээр бид нэр энэ дээр юу gap analysis буюу зөрүүний шинжилгээ хийдэг юм. Зөрүүний шинжилгээ хийгээд стандартын шаардлагыг шалгуур олгож аваад шинжилгээ буюу аудит хийнэ гэсэн үг шүү дээ. Шинжилгээ хийгээд оо танайх чинь энэ 9001 стандартын ийм ийм шаардлагуудын давгүй сан хангацсан байна. Танайх энэ дээр чинь харин жоохон сайжруулах юмнууд бол харагдчихээн. А энэ дээр бол танайх огт хангаагүй буюу үл тохирол байна. Тийм учраас танаа энэ хангаж байгаа шаардлагууд дээр бид нар ажиллахгүй танах болж гин сайн байна. А энэ дээр нь ажиллая. Энэ дээр ажиллахын тулд эдэн сар болох юм байна. Ийм одоо нэг зөвлөх ажиллах юм уу, хоёр зөвлөх ажиллах юм уу? Ямар сургагч багш нар ажиллах юм? За, үнэ өртгийн хувьд хэд болох юм бэ гэдэг нь ингээд тодорхойлогдож гарч ирдэг гэсэн үг. Тэгэхээр байгууллага болгон чинь харилцан адилгүй байгаад байгаа шүү дээ, тийм ээ. Том жижиг. За тэгэл нөгөө ажилтнуудынх нь нөгөө нэг чадвах тий гэдэл харилцан адилгүй байдаг. Тэгэхээр нөгөө нэг gap analysis буюу зөрүүний шинжилгээнд дээрээс үндэслээд үнийн санал бол их бодиттойгоор гарч ирдэг гэсэн үг. Уу яг энийг бол нэг хоёр янзаар ойлгоод байдгийн хүмүүс. Зөрүүний шинжилгээ ингээд хийхэд бид нар ингээд тусдаа нэг үн төлөхөд baina. Зүгээр л та нар шууд ингээд зөвлөх хүчлийг үзүүлчихтэй. Тэр чинь үнэн хід болох юм бэ гэж асуугаад байдаг байхгүй. Тэгэхээр бид нар одоо яг юун дээр ямар байгууллага чинь ямар хэмжээнд байгаа юм бэ гэдгийг ойлгох ёстой шүү. Ойлгож ирж танаас ийм юм хэрэгтэй байна гэдгийг нь энэ дээр илүү төлөхөө ажиллах хэрэгтэй байна гэдгийг нь ингээд тусгаад тодорхой олгож өгөөд ингээд үнийн саналаа гаргаад явах юм бол илүү бодиттой үнийн санд болдгоо гэсэн үг. Тэгэх болоо хоёр үн төлөх гээд байна яах юм гэдэг өгдөг байхгүй. За, ISO хэрэгжүүлэх боломжгүй байгууллага байдгүй төрийн бус хэрэгжүүлэх боломжтой юу? Стартап компаниуд одоо хиддэг жилээс ISO-г нэвтрүүлвэл илүү үр дүнтэй вэ гэсэн асуулт орж ирсэн байна. Төрийн бус байгууллагад хэрэгжүүлж болно. Стартап компани гэхэлэр одоо юу гэдэг нь ер нь бол зүгээр үйл ажиллагаа эхэлсэн. Үйл ажиллагаа явуулаад эхэлсэн. Үйл ажиллагаа явуулаад эхэлсэн. Сая юу хэлэх гэж амарч байна? Зогсоогүй. Үйл ажиллагаа эхэлсэн ч гэсэн дээ ингээд зогссон компаниуд ээж идэг штеп. Төсөл тендер байхгүй, ажил байхгүй ингээд зогссон. Ажилтнуудаа ингээд төр хугацаа тараацсан байгаа ч гэдэг юм уу. Ингээд зогссон. Эсвэл дөнгөж одоо эхлэх гээд ингээд бэлтгэлээ базаагаад ингээд явж байгаа компаниуд бол нэг тийм тохиромжтой бол биш. Үйл ажиллагаа явуулаад эхэлсэн компаниудад бол одоо салбар нэгж та чиглэл үлээс үл хамааран хэрэгжүүлж болтгоо гэсэн үг. А зүгээр нэг тийм цүнхэн дотор явж байгаа нэг компаниуд биш. Хоёр хүн нийлээл нэг тийм нэг жижигхэн ингээд надаас нэг хөвжөлтэй асууж ирсэн юм аа. Тэди төвдөр утас зардаг лангу байдаг шүү дээ. Тэр лангунд дэ чинь одоо бас нэг компани гэж явж байгаа. Тэрэн дээр хэрэгжүүлж болох юм уу надад стандарт шинэ гэдэг нэг хөгжилтэй асуулт гарч ирчихсэн санагдчихэ. Тэгэхээр нөгөө нэг дөнгөж одоо гэдэг чинь те нэг хоёр хүнээр л ингээл үйл ажиллагаа нь яваал ингээл байж байгаа бол энэ стандарт хэрэгжүүлэх юм бол шаардлагагүй байхгүй. Тэр бол зөвхөн ажлын байр байхгүй. Зүгээр л ажлын байрн дээр бид нэр стандарт хэрэгжүүлнэ гэж байхгүй шүү. Тэ ажлын байр дээр бид нар харин ажлын байрыг бий болгож байгаа тэр систем дээр нь байгууллага дээр нь том зүйл дээр нь бидний тогтолцоог төвтрүүлэх гэдэг байна. Тийм байна гэсэн үг. А хүмүүс маш их хэрэгтэй мэдээлэл авлаа, маш их чухал цагт мэдээлэл авлаа, маш их баярлаа гэсэн байна. За одоогийн байдлаар өөр асуулт олоо байна да. За баярлалаа. Аа
хойлоо давхарцсан уу? За чи ласти. Асуусан. Аа за. ISO 9001:2015-г нэвтрүүлэхэд маан нь заавал нэвтрүүлсэн байх ёстой гэсэн стандартууд байгаа юу? Аа маан үе шаттайгаар нэвтрүүлээч шууд бол нэвтрүүлж болно. Дотоодын нөгөө үйлдвэрлэлийн зохистой дадал, зэрэглэх зохистой дадал модлыг нэвтрүүлсэн тийм шаардлага бол байхгүй ч гэдэг тийм. Шууд нэвтэрнэ гэж ойлгох юм тийм болох юм тийм. За ирэл. А дараагийн асуулт гэсэн үлээ. А за сайн байна уу. Одоо групп компанийн хувьд аясаа нэвтрүүлэхэд холбоо компани дээрээ зөвхөн нэвтрүүлэх байл эсвэл компани тус болгоны процесс нь өөрөөр байгаа шүү дээ тий. Тэгэхээр компани тус болгон дээрээ нэвтрүүлэх үү? За юу яа? Групп компани гэхээр одоо жишээ нь ингээд нэг групп одоо ямар ч үгтэй юм те групп компани эсвэл холдинг компани гэж ингээд байж идэг шүү дээ. Тэгэхээр энэ стандартыг бол яг тухайн аж ахуйн нэгж дээр нь л хэрэгжүүлнэ. Одоо жишээ нь тэр группийн охин компани тэр гэд байлаа шүү дээ. А гэсэн групп компани охин компани Б дээр бид нар стандартыг хэрэгжүүлнэ. Эсвэл тэр А дээр нь л хэрэгжүүлнэ гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр аль нэгэн дээр нь л хэрэгжүүлнэ гэсэн үг. Зарим байгууллагууд бол тэгдэг л дээ. Одоо юу гэх юм стандарта ингээд групп компани дээр авчиг. Эсвэл одоо аль нэг компани дээр авчиг. Тэгээд үндсэн ойлголт бүх юмудаа сайхан мэдээд авчиг. Тэгээд энийг одоо охин компаниуд руугаа хөрвүүлэхтэй. Охин компаниуд дээр энэ стандартын шаардлагыг хангуулахын тулд бид энэ ажлыг дотооддоо зохион байгуулаад авчинаа. Яагаад гэвэл нэг компани дээр л одоо жишг загвар болоход зөвлөх үйлчлэгийг авчиг. Тэгээ бостыг нь хөрвүүлчихье гэдэг. Тэгэхээр яг л энэтэй адилханар үүний адилаар журмаа яг компани болгон дээрээ өөртөө харуулсад хийгээ явчих болох юм нэ, тээ. Тэгээ өөртөө үндсэн нөгөө нэг ойлголтын ойлголт авчихлаар чинь тэрийг хөрвүүлж болно ш. Одоо жишээ нь магадгүй таад ингээд нэг байгууллага одоо нэг байгууллага тариалагдаа танаа байгууллага чинь ISO 9001 стандарт авлаа гэж бодъё. Та одоо төсөл хэрэгжүүлэх багт нь ороод энэ стандартыг байгууллагатаа хэрэгжүүлээ гэж бодъё. Энэ стандарт яаж яваад байгаа юм бэ? Яаж хэрэгждэг юм бэ? Юуг одоо ингэж удирдах яаж юуг бий болгох гэж шаарддаг юм бэ гэдгийг мэдээд авчиж байгаа учраас та магадгүй өөрийнхөө одоо нөхрийн компани дээр эсвэл хамаатныхаа аав ээж ах дүүнийхээ компани дээр хүүшээ энийг чинь ингэж гэдэг юм лээ. Ийм юм гаргаач яа гэдэг ингээд бас жижигхэн ингээд хувиргалтыг хийгээд ингээд явж бас болно шүү дээ. Тэ? Яг нөгөө нэвтрүүлээд процессээ яг нөгөө нэг хэрэглэгч харилцагч нартай эхлээд ойлгуулад тий. Тэгээ тэднэрээс чинь нөгөө бид нарт айгүй их комментууд ирдэг швэ тий. Тэгээ яг хэрэглэгч нартай манай хайсаа нэвтрүүлж байгаа тэр процессыг яаж ойлгуулвал зүгээр вэ гэж юу? Юу яаж та хэрэгжүүлэгч байгаагаа мэдэгднэ гэдэг чинь өөрөө нэг ажил тийм ээ. Манайх ISO стандарт хэрэгжүүлж байгаа гэдгийг одоо гадаад тал руугаа мэдээлэх чинь нэг ажил тийм ээ. Энийг бол стандартын өрөөнд зайлшгүй хийдэг. Бид нөгөө нэг олон улсын ийм стандартыг хэрэгжүүлж юм. Манай чанарын бодлого бол ийм гэдэг. Заавал олон нийтэд мэдээлэх ёстой гэдэг ийм шаардлага стандарт байж идэг. Тэгэхээр энийг бид нар хангахын тулд чанарын бодлогоо тодорхойлоод олон нийтэд мэдээлэх сувгууд араа нийлтийн мэдээлдэг. Жишээ нь байгууллагууд бол өөрсдийнхөө вебсайтн дээр тавьдаг. За Facebook-ийн page match дээр тавьдаг мэдээлэл гэдэг утгаараа. За нөгөө хэрэглэгч гэдэг нөхдүүд чинь нөхдүүдтэй бас стандарт хэрэгжүүлэгч байгаа мэдэгдэх энэ тулд бас хэрэглэгчтэй холбоотой ажлууд хийгдэн л дээ. Одоо чинь хэрэглэгчээс ирэх хэрэглэгчийн гом хэрэглэгчийн сэтгэл ханамжийн одоо судалгааг бид нар авах хэрэгтэй болдог. Хэрэглэгчийн сэтгэл ханамжийн төвшнгийн бид нар тогтоох гэж байна гэсэн. Ингийн тулд бид нар сэтгэл ханамжийн судалгаан дээр за манай байгууллага бол ийм ийм стандарт хэрэгжүүлж байгаа холбоотой одоо үйл ажиллагаа сайжруулах гэж байгаа холбоотой ийм судалгааг авж байна. Та бүхэнд итгэвтэй сайн оролцоор ингийн бол манай үйл ажиллагаа сайжруулж мэжин гэдэг ингээл мэдэгдээд эхлэн л дээ. Ингээл хэрэглэгчээс сэтгэл ханамжийн судалгаа ингээл аваад эхлэн л дээ. Тэгээд энийхээ сэтгэл ханамжийн судалгааг авсны үндсэндээр бид нэр тэгэл дараагийн төлөвлөлтийг хийж штэ тэ хэрэглэгч энэ дээр гомдоод байна эсвэл энэ дээр их сайхан таашаалтай байгаад байна. Ийм учраас бид нэр одоо энэ урамшууллын бодлого өчөө цаашаа одоо үргэлжлүүлэгч гэдэг юм уу үргэлжлүүлэхдээ манайхын стандарт хэрэгжүүлсэнтэй холбоотойгоор ингэж яагаад тэгж байгааг ингээл явна л та.
хэрэглэгчээ гэрлэх халамжлах хэрэглэгчийн аюу өшөө ингээд нэмтүүлэхийн тулд бид ийм ажлыг санаачлан зохион байгуулж ингээд хэрэглэгчтэй хүрээл чиглэлсэн арга хэмжээнүүдийг аваад эхэлнэ гэсэн. За, чатаар асуулт орж ирсэн байна. Стартап тасралтгүй үйл ажиллагаа явж байгаа. Тэгээд томрохын хэрээр АИСА алдагдана гэж байх уу? АИСА авсан одоо АИСАгийн баталгаажуултыг авсан байхад одоо нөх хугацаа нь одоо ямар ийм юм бэ гэдэг чинь. Тэгээд 40-50 ажилтнтай юм стартап байгаа юм байна. За, хоёр асуулт. Нэгдүгээр нь бид хэлсэн. Жохон тодруулчих болох уу? За, тэг. Ягаад ийм нэг тодорхой оновчтой хугацаа гэдэг талаас нь ягаад асуугаад байгаа вэ гэхээр манай компани бол жишээ нь 40-50 хүнтэй ч гэсэн ирээдүйд бол нэлээд таврна гэж харж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо юу гэдэг арай жоохон бага байгаа юм болов уу гэж миний хувьд дүгнэж байгаа юм. Тэгэхээр одоо ингээд яарад стандартаа авчдаг хэдэн жилийн дараа магадгүй одоо юу гэдэг удирдлага нь ингээд солигдохоор нөгөө стандарт маань алдагдах уу. Тэгэхээр яг ISO авцсан гэдэг нэрийн доор хэрнээ чанаргүй үйлчлэл үзүүлэх эрсдэл бас байж магадгүй гэсэн үгнээс л асууж байна. За. Ийм байдгийн. Энэ стандарт хуу энэ стандарт чинь ер нь ихтэй ажихан байна. Айгүй олон иймийг бид нар шийдэж чаддгийм байна. Энэ стандарт ер нь ажихан манайх хэрэгжүүлээ гэдэг ингээд шийдвэр гаргаад ингээд хэрэгжүүлдэг зарим байгууллагууд. Манайд тэр сертификат нь чухал биш. Манайх үйл ажиллагаагаар сайжруулад авмаар байна. Тэ? Гээд ингээд айгүй гоё ин ачаалмагдл өгөөд ордог байгууллагууд байдаг. Зарим нь бол одоо тэр нэг гэрчилгээгийн л авчи. Тэгэхгүй бол нөгөө нэг харилцагч байгууллагууд маань нэхэд ээ ч гэдэг юм уу. Эсвэл нэг тийм энэ байгууллага хэрэгжүүлээд байгаа учраас манайх одоо ингээд хоцрох гээд ээ ч гэдэг юм уу. Өчир мөн чанарын ойлгоогүйгээр ингээд стандартыг хэрэгжүүлж байгаа бас байгууллагууд байж байгаа. За ингээд энэ байгууллагууд яадаг вэ гэхээр ингээд яаж хийж байгаа л ингээд юугаа авна л да ингээд баталгаажилтаа авна сертификатаа авна. За ингээд авсан байгууллагуудын би зүгээр нин уугаа хэлэхэд дийлэх байгууллагууд нь ихэнх байгууллагууд бол ингээд юу ячдаг. Ингээд нуруунд дээрээс ингээд нэг том харч хулуу ингээд аваад хайцсан юм шиг ингээл баталгаажилтын аудитыг аваад гэсэн сертификатаа аваад хийсэн бол тэгэл нөгөө нэг ISO MISO гэж ярьжсэн нөгөөний дүрмд бүх юм мартагдаад ингээд хэрэгжихгүй болгоод ингээ өөртөө хэрэгжихгүй болгоод ингээ хайчдаг. Ийм тохиолдол бол зөндөө үеж идэг. Хэрэгждэггүй стандартыг бий болгоцсон. Таны асууж байгаа дээр баталгаажилтын аудит чи хэдэн жилийн хугацаатаа яаж ирдэг юм бэ? Тэр гэрчилгээ чи яадаг юм бэ гэхээр ер нь бол 3 жилийн хугацаатаа ирдэг. Олон улсад одоо баталгааж олон улсын баталгаажилтын компаниар баталгаажилт хийлгээд гэрчилгээ авсан тохиолдолд тэр нь 3 жилийн хугацаатай ирнэ. 3 жилийн хугацаанд эрэхтэй хугацаатай ирсэн ч гэсэндээ тэр 3 жилийн одоо хооронд за 21 он би яаж хийж байгаад ингээд гэрчилгээ авцсан. Тэгвэл тэр гэрчилгээний чинь хугацаа хэд 3 жилийн дараа гэхэл чинь хэдэн он хүртэл гэсэн үг вэ? 24 он хүртэл гэсэн үг шүү дээ. 24 он хүртэл ингээд хугацаатаагаар гэрчилгээ хүрээд ирлээ гэж бодъё. Тэгвэл танайх 21 он гэж 22 он 23 онд жил болгон гэсэн үг. Жил болгон магадлан аудит хийлгэж явах хэрэгтэй. Магадлан аудит хийлгэж яагаад 3 дахь жилдээ re-certification буюу дахин баталгаажилтын аудит хийлгэхэд окей энэ байгууллага чинь сайн байна гэдэг нөгөө баталгааж юу гэрчилгээний чинь хугацаа чинь 5 жилийн хугацаатай болоод ингээд сунгагдаад явдаг гэсэн үг. Хэрвээ энэ жил таад гүрийж агаад ингээд гэрчилгээг авцсан ч гэсэндээ эх жил нь магадлан аудит оруулаагүй мартцсан ингээд орхитуулсан тохиолдолд танаа сертификат өчн төгөлдөг биш болоо авчна гэсэн. Зурцлагдчихсэн шүү дээ гэсэн. Ийм байдаг гэсэн. Тэгэхээр энэ бол нөгөө нэг бас энэ баталгаажилтууд бол яг утга агуулгын хувьд бол юутай байдаг. Ялгаатай байдаг. Эхний жил орж ирж байгаа аудит бол энэ байгууллага чинь энэ стандартыг өөрийнх нь байгууллагт бий болгосон юм уу гэдэг дээр илүү анхаарч ирдэг. Бий болгож юу гэдэг дээр. Дараагийн 2 жил ирж байгаа тэр магадлан аудит гэдэг чинь энэ байгууллага нөгөө бий болгосон стандартаа мөрдөж явж гин үү гэхгүй юу гэдэг дээр илүү фокуслж ирдэг гэсэн үг. Ингээд аудитууд бол ингээд явдаг. Тэгээ яг манай Монголын энэ стандарт хэрэгжүүлсэн байгууллагууд бол ингээд ихэнх нь болов ингээд энийг ингээд гэрчлэгээгээ ингээд хүчин төгөлдөр бус болгоо цоцлуулаад явж байгаа байгууллагууд бол зөндөө байж идэг. А энийг маш сэтгэл готтойгоор ингээд жил болгон магадлангаа оруулаад
ингээ PDCA циклээ эргүүлээд ингээ явж идэг байгууллагууд бол байж идэгэ гэсэн. Айлхал би. Тэгэхээр таны асууснаар бол 40-50 хүнтэй стартап компани цаг хугацааны хувьд арай эрт байгаа юм биш үү гэж ингээл яаж яана л та. Тэгэхээр нөгөө нэг энэ дээр бол яг удирдлагуудын шийдвэр. Энэ дээр бол хаахтар эртдлээ эсвэл хожимдлоо гэсэн ойлголт байхгүй. Зарим байгууллагууд бүр эсрэгээр ингээд байгууллагач байгууллаа гэрчилгээтэй. Тэгсэн хэрнээ нэг үйлдвэрээч барьаагүй мөртлөө стандартыг чинь хэрэгжүүлээ анхнаасаа зөв явъя гэд үйл ажиллагаа нь эхлэх байхдаа анхнаасаа зөв явъя гэд байдаг усуд бас байдгийг. Тэгэхээр нөгөө нэг стандартыг амжилттай үр дүндээ байлгахын тулд нөгөө PDCA циклийг чинь баян эргүүлж явах ёстой гэсэн үг тийм. Тэгэхээр энийг нөгөө тасралтгүй суралцах шаардлагыг бол нөгөө нэг гаргаж яадаг. Одоо жишээ нь ингээд л тийм. Яг ингээд практик дээр ингээд ярихад бол ингээд зөвлгүүд ингээд зөвлгүүчлэгээ зүйлээ сургалт ороовол ингээд ажиллаал ингээд явна. Яг тэр үед байсан ажилтнууд айгүй сайн ойлгоол. Тэгэл амьдралын ирэхээр ямар тэр усууд чинь тэр байгууллагад хадагдцсан биш ингээд гарч орно, солигдно. Тэгэл нөгөө нэг тийм талаар чи мэдлэгтэй ойлголттой хүмүүс нэг цөөрөөл эхэлнэ. Тэгэхээр нөгөө нэг стандарт чи явааргүй явахгүй болох байгаа юм шиг санагдаад эхэлдэг. Тэгэхээр энэ стандарт дээр өөр дээр нь тийм бас суудсан байдаг л да нөгөө нэг стандартын талаарх мэдлэг ойлголтыг заавал одоо шинэ ажилтан болон хуучин ажилтнуудад тодорхой давтамжтайгаар заавал сургалтаар орж ийна. Орж явах ёстой. Гэт ингээд оруулаад ирдэг. Тэгэхээр энэний үрээнд бид нар сургалт хөгжлийн бодлого дээр нь ажиллана л да. Сургалтын төлөвлөгөөнүүд дээр нь захав тусгаж өгөх ёстой. Шинэ ажилтан бол шинэ ажилтныхан одоо чиглэл төсөл тасан зохицуулах хөтөлбөртөө заавал энэ талаар ойлголт мэдлэгийг ойлгож өгөх. Та энэ чанарын удирдлагын тогтолцооч яг юу гэсэн үг юм бэ? Та энд яаж оролцоод байгаа юм бэ? Юу хийснээрээ та энэ стандартыг одоо хэрэгжүүлэлтэнд оролцоод байгаа юм бэ гэдгийг хөтөл ингээд зааж өгдөг. Чанарын гарын амлагыг гаргаулдаг. За хуучин ажилтнуудтай бол сургалт хөгжлийн сургалтын төлөвлөгөө байгаа шүү дээ. Тэр төлөвлөгөөнд нь тусгаад өгдөг те. За ийм юм байна. Хүн чинь нөгөө нэг сонсоол ойлгочихгүй шүү дээ. Нэг сонсох юм асуух хүцэн дараа мартчихна. Тэгэхээр баян ингэ сэргээж давтаар тавтамжтай байх зорилгоор ингэ төлөвлөгөөнд нь оруулаад тусгаал явахыг зөвлөхөд төлөвлөд явах гэсэн. За. За болцсон юм. За өөр асуулт бол одоогоор алга байна. Тэгэхээр хэрэг нэмэлт асуулт асуух юм байвал одоо нэг асуулт авбал аваа тэгээд дуусгах уу да. За тэгээд нөгөө нэг цагийн асуулт байна шүү дээ. Харин тэгсэн байна. За өөр асуулт асуух хүмүүс байна манай оролцогчдоос. За тэгээд хэрвээ яг байхгүй бол нэг юм зүгээр ташрам хэлэхэд чанарын удирдлагын тогтолцооны буюу 9000-ын стандартын шаардлагуудыг тайлбарлсан ийм онлайн цахим сургалтыг бид зарлах гэж байгаа. Бас энэ бол ихтэй 3 сарын дундуур зарлагдана. Наам бас онлайн сургалтууд бас зөндөө сургалтууд байгаа учраас тавцж байгаа. Тэгэхээр яг 9000-ын стандартын яг шаардлагуудыг тайлбарлсан ийм сурал, 3 байна 4 өдрийн ийм сургалт. 3 өдрийн хугацаатай 3 өдрийн сургалтыг бол цахимаар хийх гэж байгаа. Тийм 3 өдрийн сургалт байгаа. А яг энэ уулзалт нь бүртгүүлсэн бүх хүмүүсийн email хаягаар мэдээллийг нэлгэнэ. ISO 9001 стандарт нь хэр чухал стандарт вэ? 9001-ийг нэвтрүүлэх заавчгүй байх уу? Эсвэл шаардлагагүй ч байж болдог уу? Яг зүгээр нэг зөвлөхүүд бол тэгдэг л дээ. 9001 стандарт хэрэгжүүлж байгаа байгуул бол 1-р 9000 стандартаа унших хэрэгтэй, судлах хэрэгтэй. Хоёрдугаар 9000-ыг судлах хэрэгтэй. Шаардлагатай бол 9004-ийг ч судлаж болно тий. Болно гэдэг ингээд зөвлөгөө өгдөг. Тэгэхээр нөгөө нэг энэ 4 9004 болон 9000 гэдэг стандарт чинь өөрөө шаардлага биш, зүгээр заавар байхгүй юу? Заавар. Тэгэхээр тэгих ёстой, ангих ёстой гэсэн ямар нэгэн одоо баталгаажилтын байгууллагаар баталгаажуулдаггүй. Зүгээр заавар гэж хэлсэн байдаг. 9001 стандарт бол шаардлага гэдэг. Хэрвээ та энэ ба юг ирүүлж байгаа бол стандартыг нэвтрүүлж байгаа бол ингэх ёстой шүү гэсэн юм. Тэгээ тэрийгээ заавал хөндлөнгөө байгуулахар баталгаажуулах ёстой гэд ийм байж байдаг. Аваад юмшаад ойлголттой болцсон дээр явах та нэвтрүүлж байгаа гадрууд үү? Тэгэлгүй явах уу? Тэгэлгүй явах уу? Машин. За.
Гэтэл яг энийг нөгөө 90,000-ыг уншчлаа, 94,000-ыг уншчлаа гэхэд бүрэн хэмжээнд одоо нөгөө нэг стандартыг байгуулахтаа заа заа уншаал ойлгох юм байна гэдэг ингээд хийх юм байна гэдэг ингээд ойлголтыг бас авч бас чаддгүй л дээ. Стандартын үг хэллэг чинь бас их хэцүү, бас жоохон нөгөө ойлгоход бас хэцүүхтэй байдаг. Стандартын шаардлагууд нь өөрөө маш ерөнхий шаардлагуудыг тавьсан байж гэдэг хэрэггүй. Нөгөө 10 шаардлага гэдэг ааштай тий, тэр 10 бүлэг стандарттай, тэрний 4-өөс 10 хүртэлхийн бүлгүүд дээр шаардлагууд үүж гэдэг. Энэ дээр маш ерөнхий шаардлага тавьсан байж гэдэг. Тэгээ яг энэгээр яг юу хэлээд байгаа юм бэ? Энийг цаанд бид яг юу хэрэгжүүлэх юм бэ гэдэг нь байдаг байхгүй. Тэгэхээр нөгөө нэг тийм ч учраас зөвлөх үйлчилгээний байгууллага байгаад байгаа байхгүй. Зөвлөх үйлчилгээний байгууллага чинь энэ одоо стандартын хүрээнд энэ шаардлагыг хангахын тулд танай байгууллага доод тал нь ийм юм хий, энийг хийхин тулд ингэж хий гэж тэр арга зүйг нь зааж өгөөд байдаг байхгүй. Зааж өгөх нь өгдөг учраас энэ зөвлөх үйлчилгээний байгууллага байдаг, оршин тогтнол байдаг гэсэн үг. Энэс ч бол энийг заавал зөвлөх үйлчилгээний байгууллагатай байгууллагагүй энэ стандартыг бол хэрэгжүүлж болно шүү дээ. Сайн дураараа хэрэгжүүлж болно. Яг ийм өөртөө хэрэгжүүлэх гэдэг ингээд үдсэн бас ганц хоёр кейсүүд бас тохиолдож ирсэн л да. Одоо удирдлагууд нь юу өгцөн? Үүрэг даалгавраагцсан. За та хэд одоо хилтэй устай юм чинь одоо ингээд цаг хугацааг нь гаргаж өг. Одоо 9001 стандартыг судлаад байгууллагатай хэрэгжүүл. Тэгээд ингээд цаг хугацаа ингээд хамаг юм ингээд гаргаад өгчихөж байгаа. Тэгээд нөхдүүд яах вэ? Ингээд хэсэг л ингээд ухах штэ, ингээд ухаал судлаал уншаал. Тэгээд нэг юм хийгээл тэгтэл энэ одоо зөвч яваад байгаа юм, бурууч яваад байгаа юм уу? Яг яагаад байгаа чи мэдхий ойлоод сүулдэ ингээд нөө зөвлөх үйлчлэгний байгууллага руу ингээд хамдаал манайх руу хандаад ингээд зөвлөх үйлчлэгээ аваад ингээд явсан нэг хоёр ч кейсийг мэдхий юм бэ. За бас болцсон юм шиг байна те. За тий, одоогоор асуулт асуух юм байхгүй байна да. За окей. За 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 тэгээд цаг гаргаад бас хөвдө болон хувьсгалын та шаардлагаар уулзалтанд ихтэй оролцсон та нартай бас баярлалаа. Тэгээд асуулт байх юм болов уу? Хоёр цагаас харилцагчийн цаг болгоод одоо харилцагчийнхээ өгсөж байгаа сонирхж байгаа юм асуудлыг ингээд нээлттэйгээр ингээд мэдээлэл маягаар ингээд хүргье гэдэг ингээд явж байгаа. За нийт оролцогчдаа маш их баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Баяртай. Та баярлалаа, баярлалаа. Баярлалаа.